Миний найз. Ухчээг үнэ амт. Ухцсан бол би ч одоо чи тэний сонь харагдаад байна. Нүүр амар юм ухцсан. Фитнес хийгээд гэсэн чи нүүр амар юм байна. Туураад байгаа юм уу? Тэ бас болж байна. Тэ өөрөө юм биш. Тэ өөрөө яасан юм бэ? Гэхдээ за за эхлэх эхлэх үү? Эхлэх үү? Болов. Чи цагийн дараа сунш тээ. Эхлээд чи бид нар эхлээд юма бэлдээд 3 цаг 30 минут гэж орж ирээ тэгээд 11 гэхдээ дуусчихно орой. Экос. Эрүүл амьдралын ус. Найз нь бол ганц юм өмдөлтэй. Хүн бол ер нь жоох муу байх хэрэгтэй юм. Сайн бол явчих гад тийш тарж байгаа юмсан. Гэхдээ цаамаа суугаа тав ирчихсэн тусчаад яахчгүй байхгүй муу юм уус зүгээр. Зүгээр гэртээ байж байгаа бол баг цаач баг ингэсэр бод гарч ирсэн гэж. Гэртээ юу? Тэр дээд байгаа юмс тусахгүй. Байна, тусахгүй нэ. Би ер нь тэндэл байгаа юм. Энэ нь бас алкоголын юм. Яа. Бажи маань эргэн ирсэн 1-7 хоног завсарсан. Тэгээд үзэгчтээсээ хөлцөл өчөө. Тэгээд бажи маань ямар ч байсан үхээгүй. Эмнэлгээс гарч ирлээ. Муу нөгөө ухтгүй болохоор тэгээд ямар ч байсан. Ой, үхэнгээ алдлаа. Харин тий. Үхээгүй гараад ирсэн гэм учраас. Одоо муу болж байгаа та шиг. Логин 60. А хитгээ мартцсан. 65 дугаар. Яа чарла бидээ. За 60. За 60 дэтэрл байх шээ. За тэгээд 65 дугаар эхлээд бэлэн болж байна. Маа хамтран ажиллагч нэг хитэн компани бий. За ямар ч гэсэн энэ нэр чи нүдэ жоох юм байна. Би жоох. Ингээд жоох ингээд би чам харсэн юм дэ жоох. Ингээд сум муухай харагдав. Сониод татдаг чи яатсан. 12 тонн гараагүй. 20 тонн гарсан учраас. Тэнд нэг жоох юу гадсан чи хөлс гаргаадсан чи жоох асуудалтай байна. За тэр яах вэ? Чим муухгүй яат. Би симпл ярих гэдэг наа чи ч одоо үүдэс би юм. А чи дөрөв жил хассан би мэдж байгаа. За хүн болгоо хастаа энэ над чаа. Ковид туссан хүн болгоо хастаа. Биш ингэх гээд байна. Ер нь бол ингэмээр нэг юм хийлээ гэж бодсон. Аха. Ер нь яг машин авсан дурсамжуудаа ярилцгийг гэсэн хэрэг. Бид хэд ер нь ярилцгийг гэж бодсон. Тэгээ би асуулаа та. Хоёроос түрүүн чи ер нь ямар шиг хахны машина ямар шиг авсагч. Бас толоо машин л яриад. Ууд өөрөө асуусан. Гүй гүй тийм машин шүү. Чи анхны машины зээлэр авч ирсэн үү? Юу авч ирсэн? Зээл авч нэг зээл. Нэр ингэсэн зээл. Яг бүр банк буссан шүү. Аа чи анхны машины зээл. За яхаа. Нэр банк буссан. Яг бүр банк буссан шүү. Нэг бажир байдаг гэсэн санахгүй нь. Санхүү тэр үед нэг цэнхэр нэг бажир. Тэрийг яг тэгж авчихсан. Тийм. Тэ тэрийг би яг сандیں۔ Тэгэд одоо нэг гоё болчихсон. Тэр үед чи болохоо нөгөө бүгцүүдээ ингэж нөгөө аа банк тэр чи банк банкар л авчихдаг гэсэн шүү. Тэгээд одоо болохоор бүх юм яа гэхээр нөгөө чи симпл аппликейшн маань өөрөө эхлээд энэ чиний нөгөө зээлийг тодорхойлж өгч байгаа шүү. За танд тэдэн дөрв машин авах юм. Цаг гарахгүй байна гэд. Тийм. Одоо хуйгаад бол гарахгүй шүү. Долоо машин ч гарахгүй. А чамд одоо чи ингэж гараад ирдэн шүү. За ялта чи нэг 50 сая төгрөний машин авах боломж байна гэвэл чи шууд тэндээсээ яг 300 сая хүртэл машины авцсан ил гарах боломжтой болчих жоохгүй. Тэгэхээр тэндээсээ шууд өөрийнхөө машиныг эхлээд чи юуго мэдээд авчлаа шүү хэмжээгээ. Тэндээ тохирлоод машина хайгаал машин авчих жоохгүй. Хоёлоо тэр ингэж болох уу? Чи нэг 50 сая машин авах юм бол хоёлоо чи нэг 49900 машин аваад 100 мянгад нэг толгой машин хуйгаад авах. Тэгээд тэрийг гол нь дугаар авч иж буцаагаад гэрчлэгийг нь бүртгүүлэх гэдэг явахгүй шүү. За миний найзын за ирсний баяр. За тэгээд мөн энэ удаагийн дугаар дээр Unitel Group Юнтел маань хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр Юнтелийн 50,000 бол 80,000-ын картаар та уцаа цэнэглэх юм бол ухаалаг таблеттай урамшуулд оролцох боломжтой. Тэгээд ковид үед угаасаа сайн нэг хэсэг ингээд нөгөө нэг ухаалаг таблет зурагт байхгүй гэдэг юм хэцүү нөхцлүүд байлаа шүү дээ. Тэрний эсрэг энэ одоо энийг өрнүүлээд тэгээд 50,000-80,000-ын картуудаа ухаалаг таблеттай урамшуул явуулж байгаа юм шүү. Чамд ухаалаг таблет гэж юу талаар яриад байгаа мэддэж байгаа юм. Айгүй самбар мамбар яриаггүй шүү. 7 хоног болгон нөгөө яагаад сайн биш тэр чинэгээр хүмүүс хэлж байгаа айгүй ихсэн шүү дээ. Нилийн олон тооны таблет өгч байгаа юм л шүү дээ. Тэр чинэгээр очиж чинь сайн байна. За өнөөдрийн дугаарын зочин хэмбэ гэж. Өнөөдрийн дугаарын зочин бол нөгөө пүүдэл шиг. Тэ өсгөл гэсэн биз. Пүнтэг буюу одоо сүүлийн үед нөгөө өсөр насныхны дунд Эрос пүнтэг гэдэг нэрээр алдарсан. Эрос юм уу? Эрос. Хаа тэрч одоо байж байгаа. Тэр нэг гол нь ингээд Эрос пүнтэг гэдэг нэг дандаа цэцэрлэгийн нэг зураг талаад байгаа хөөтэй тэгэж лээ даа гэж лээ. Жижигчэн пүрүв жаргал маань оролцож байгаа. Ингээд жижигчэн жаргал маань гэж бодлоо. Эрос гэдэг нэр чинь 20 30 жилийн нэг гац гэдэг юм ба шүү дээ. Эрос арын нэгчс хоош тэгэл одоо юм ба шүү дээ. Тийм. За тэр талаар асууна. За тэгэхээр зочноо өрий.
Тэрэд айгүй бэлдэж ирсэн байна те хувцсуул те. Хувц та хоёрыг хүндлээд ирлээ. Тийм шүү дээ, баярлалаа. Баярлалаа, хста баярлалаа. Гэтэ энэ бол бас юу нээр ээр хувцсан тал орно өстой. Ээр биш, ээр өстой орох нь. Аз мэдгэ. За, ямар ялгаатай байна. Энэ сүсгийн хоёлаа дутуу ил. Голдоо. Яг энэ ингээд яг энэ голдоо. Мөн. Дээш ингээд голдоо. Яг хоёр хөхний голны. Та ямар ч хийхгүй юм биш те. За баярлалаа. Эхэлж байна. За бай. Хажуулаас өнөөдөр би бүр таашаалтайгаар хоёр хүний тулааныг хажуунаас нь үсгэн. Манайх минь. За сайн байна уу? Сайн байна уу? Ямар сайн юм бэ? Сайн байна. Минь дүүх үү? За яг хөвчөөгөл байна. Одоогийн байдлаар амд мэдээ. За одоо нэг бааж ингээд нэг ковид цаад идэгснэ дэлхийн нийтэд зарлаад хамгийн сүүлийн үн сонирхож дуустал ярина. Нэг ойролцоогоор 2 сарын хугацаанд бол байна. Ярина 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 шүү дээ. Ярих хэрэгтэй гэж бодож байгаа. Чи туссан гэж тий? Аа, 4 өдрийн дөрөвдөд 4 сар туссан. Аа. Пом, яаж бүр дээр их гэсэн. Тийм байна. За, анхны нөгөө хэд нөгөө хамгийн анх нөгөө ямар хүмүүс туссан гэхээр нөгөө өдөр шүүн шоовдож. Тий. Тийм хүмүүс туссан гэсэн шүү дээ. Тэгсэн үнэн шүү. Яг үнэн. Тэр үед гэртээ байсан нь бид хэдэн сар байсан. 4 сар. Бид ч айгүй томоотой нэр нэр бид ч томоотой байж байгаа. Гүү бид томоотой гэртээ байж байгаа сайн ингээд гүрийж байгаа сайн тусчих. Гэхдээ би бол энэ хоёроос туссан л та. За, өнөөдөр бид Хотын төвд байрлах Централ Таврын 3 давхарт Quartz гээд ресторанаас хаалга жагаад бүр жаргалыгаа барьж идэхээр дууцсан юм байгаа. Чи ихтэй нөө дандаа зэрэгтэл мэрэгтэй шоу муунд ороод идэг зүгээр үү те нөө зэрэгтэл байна. Зэрэгтэл багт манах. Манах энэ урд гацсан хуйгаал үүж. Хойгт бүх юм ийм. Аадаг ташгуул аадаг шиг инээг үл инээг олон тоон дэр инээн. Охиж явуул охиж явуул бүх юм ийм. Бүүл бүүл. Чи ихт ууд юм шүү дээ. Жохон бол хутлаа юм юм. Чамаа ч уусан шоуддаг гэж сонссон л та. Шоуддаг чи. За шоуддаг шүү дээ. Үгүй яах юм бэ. За. Хутлаа уусан чи. Чи ч уусан уусан шний хөх. Юби. Юби хэрэ. Манай десантик аюу гай сүүлүүд десантик хэрэглээ. Аа. За. Би ер нь пив жахаа уудаг. Аюу дандаа цагаан юм. Яг гоё насчууд эхэлчихэ шүү. Хатуу. Ер нь зөв би уухаар заваад авсан хатад нэг юм гашуун юм байн бай ойрхон ойрхон балгаал. Тэг пив пив гэдэг чинь шүү дээ. Амар гоё юм тайван тэгээ чийл хэрэглээ аахгүй. Шинж нөгөө яардаг юм байна. Шууд шууд гэс. Ой та ийм юм уу? Гэсэн бай. Оо ийм юм. Би надтай ороод бүр өнгөө болоод ийсэн. Одоо бүр барьж хийчихээ. Тэрнээс ч яаж надад ч мэдээч хэрэгтэй. Би яг мэдсэн. Би зөв ингэ бааж өвчтэй хугацаанд ингэ хүмүүстэй харилцаж байгаа нь ингээд бүр ингээд Сарал хийвэл доош хийх гэдэг. Би өөрөө юу болчиход байна гэж бодоод байгаа юм. Очи харин ямар муха хүнээ байгаа вэ? Та хүнд ийм үл. Одоо би боловсон болно. За, бүрмж жаргалаа. За, би ойр үед уран бүтээлийн сонь сайхан юу байна? Өө, ойрт уран бүтээл гайгүй байгаа. Тэгээд сүлд миний муу найз гээд нэг дан гавьяа тавтай нэг уран бүтээлд явсан. Тийм, тэгээд одоо нэг олон ангит кинонд явах гээд миний муу найз гээд ажлын нэр нь ахгүй да. Зохиолын нэр. Тийм, тэгээд одоо болохоор нэг олон ангит орох гээд бэлтгэл хийгээд байна. Хэдэн ангит кино вэ? 16 ойлуу 20 16 гэсэн. Нилээ ажил болох юм. Тийм, нэг 5-6 сар ажил. Үлжэнгөө юм болох юм, тийм. Тэрэндээ бэлтээл. Тэр кинонд нүцгэлэх юм уу? За болиочтой бич тааш. Би ялтаас хамгийн анх асуусан хүн чам мэддэг гэсэн сагтээ. Чи энэ пүнтгийг яаж мэддэг вэ асуухгүй ялтаас. Тэсэн чи ялт гинэ. Ер нь бол би бол ер нь тийм яриа хийцээ боллоо. Тэгсэн чи ялт гэсэн шүү дээ. Ер нь бол нууц амаргийн дүрээрээ л гарч ирсэн гэдэг. Тэгээ масын хувьд бол нууц амаргийн дүр. Дандаа л нууц юм уу? Тэгэхээр яг зохиол ингэ бичгээр найруулагчтайгаа уулзах, найруулагчтайгаа нууц амаргийн дүр байноу гэж асуу тийм үү эсвэл яа. Бид нар өөрсдөө дүрээ асуухгүй шүү дээ. Надад дүр байноу гэж асуухгүй шүү. Ийм дүр вэ, ийм санал байна гэх хэлэн за бүхэн амьдрал дээр бол нууц амраг. А бусад юм дээр бол би аимшиг кино, инэдмийн кино ч юм уу тийм юм уу зөндөө байгаа. Тэр нь болохоор дандаа хүүхдүүд мэддэг. Та эдлээ одоо тэр нууц амрагийг их харж мэдсэн. Хүүхдүүд болохоор эрос орно гэсэн. Үгүй шүү дээ. Хүүхдүүд ч аимшигын пүнт гэдэг байхгүй. Аимшигын пүнт гэх. Тийм би аимшигын кинонд их тоглож байсан байхгүй жоохон бах. Тийм. Манай уугийнхын зөрүүл бол юу гэнэ? Танай уугийнханд одоо арай яах вэ? Нууц амраг гараад. Та чи тиймэрхүү юм их хүнддэг гэсэн тий. Оо яах вэ? Гэтэ тэр чинь их гоё тийм. Гоё тий. Синий бэлгүүд юм болоо тий. Бодод бодод та үнэнээ гэдэг юм байлгүй. Миний найзаас нэг эндэг твтэд бас жоох юу галтсан юм шиг. Одоо тоглох жоо 20 ангитай кино гэдэг чинь бас нэлээд том кино шүү. Ямар тий тэр тэр болохоор одоо нэг нууц амраг мандах. Тий, одоо яг чинь нууц амрагуудыг ахуулаадлаа. Энэ болохоор нэг урд нь юу исэн штэ. Мөрдөгч гээд 7 ангит кино исэн. Тэрний дараагийн их буюу хавц тэрэг. Тэр мөрдөгч 2 гэдэг нэг тийм кино. Аа, юуны кино юм аа? Хүлээгөө юм аа. Тэгээ тэр маань одоо эхлэх гээд аа, ерөнхийдөө бол нэг дүрийн юугаа хилцэн тэгээ нэг жоохон хөвлөгөр яваа таргалцсан байсан. За энэ дээрээ жоохон ажиллах гээд тэнгуут нь бэлтгэл дээр нь шаргаарч. Тэгээ тэр дүр нь болохоро бас нэг
мөрдөгч хүүхэн болохоор бас нэг зодон цохион те янз янз юм хийдэг байх хэвээр болохоор буцаад бэлтгэлээ эхлүүлсэн явж байгаа. Бэлтгэл гэж юуны бэлтгэл? Оо нэг кикбокс мокс зоржохонд явдаг байсан тийм. Адаа болохоор холимог талааны бэлтгэл гэж. Аа nice. Тэр бас амар их юу шатаад шүү те. Ууг шатаад шүү. Би шатахгүй байна. Би 57 та орсон одоо 57-300 болсон юм. Нэмээд ээ. Тий. Тэр ч нэг юуны хэлтэ, насны хэлтэ. Тэр дүүнээс ёо. Та хоёр насан дээр яана. Гүү. Тавч бар нэг ялгааг болцсон мөчлөө. За болооч тий. Би нэр. Та намайг жоохон байхт л юм уу бийс. Тий. Одоо тэгээ дахиад 5 жилийн дараа чи надад өгч болох ч тий байж шээ. Та тэр үед харин байхгүй болцсон байх үү? 5 жилийн дараа жараа байх. Байж байгаа. 10 жил гайг баха. За. 10 жилийн дараа маравал харин жоо хийцүү. За зөө яасан хийцүү. Ямар амар хийцүү үү тий бүр ингэ хоёр хүнтэй зэрэг. Харин зүгээр хаашаа зарж болох чи тийшээ зарж болох тийшээ зарж болох. Манай Ахам хайрас үү? Оо баярлалаа. Ой айгу хөөрхи ёо. Йоо наач яасан үү? Өнөөдөр ямар хаалта юм бэ? Манай кварцийнхан. Манай тоглолт гарч байгаа. Махны тоглолт байгаа. Тэд шэр болно. Тэд шэр болно. Хүндчтэй айгу шэрлэх туфта гинэ юм аа. Ой нэр шэр. Муу замаг гэдэг чинь шэрлээд байх гэсэн үг юм. Юу гэсэн үг юм? Хүний юм л болоогаад байна гэсэн шүү дээ. Хүний юм л болоогаад байна гэсэн. Өөр юм ярих цагтд гэдэг. Шэрлэх гэж шал өөр юм л орох байхаа. За за за. Би нэг арай би нэг юм хийсэн шүү. Пүнтгийн би сайн нэг гарч ирэхээс өмнө пүнтгийн нэг 2-3 ярилцлагуудыг үзэл сонслоог уншлаа. Тэгээ дандаа нэг уран бүтээлд орсныхаа яг дараах нь ярилцлагууд өгд юмаа л да болчлаа. Тэгээ дүрийнхэн талаар ярьж байгаа л хуу хүн рүү ордог. Тэгээ их хүнд тусрах уу гинэ. Тийм. Тийм шүү дээ хаа. Тэгээ тэгвэл бүтээлд юу ячиж тэгэх юм. Окей го хизээ буцааж ихээ. Үгүй шүү дээ харин туслан боож байгаа хөөе. Та хоёр ажлыг чадвартай бүрэн бүтэн хүмүүс би тийм хүмүүс төхгүй шүү дээ. Аа тийм ээ тийм. Бас зөв шүү тийм. Манай нэг ажлыг чадваргүй нэг хүн байгаа шүү дээ. Ууш хоёрын энэ суулгах чинь яа гэм баг. Үгүй болохгүй шүү дээ. Хүмүүс бас царийг нь хармаарлаа. Үгүй чадваргүй юм чи. Айгүй хүн тусрах юм манай тийм. Нэрээ тийм. Гэ ер нь аль тийм гэ тэгэл нөх өөрөө нөх амир өөргөө яая гэж ер нь аль хүнд дандаа туслаа л. Туслаад явчих тийм үү? Тийм тэлээгээд нэг амир би энэ туслаад би энэ туслаад гэдэг нэг амир мэдээцэдээ бэлдүүлээд машины зарах гэж удаа. Машины сайн ирж байгаа машины дууны хий гарцсан байлаа гараад ингэ дараа. Тэгээ тийг ахясаа гэр нь өрөхгүй байноу. Муу тэнхийг болцсон байна уу? Заавалгүй нэг ажиллаж гэдэг зүгээр байхгүй. Тэр нэг чит ирэв. Би бол наадхан дээр чи эсрэг байр суурьтай байдсан юм. Яа гэх юм бол одоо ингээд олны нүмэн ил байгаа хүмүүс ингэж нөгөө бусдад хандсан сайн үйл хийж байгаагаа түүчэлж сурцжилжээд бусад хүмүүсийг энд урайлан дуудаж идэх байхгүй. Тэгэхээр хүмүүс болохоор би ингээ камераас далд хийдэг мидэг баажиж гэсэн нэгдэх. Би бол тэрнэр эсрэг байд. Харин ч камерын өмнө нийлхий олон залуус гараад байгаа. Баажих гол нь үнэ юм уу? Худлаа л та. Аа тийм. Олон худлаа гэдэг нь хаасл хийж байхгүй. Аа. Худлаа гэдэг нь. Гэхдээ энэ дээр юм ярьж шээ. Бүр нэрээ эмлэгт хэцүү юм шиг байна. Чонгор болчиход байна. Өөр цай маягаа уулаа. Тийм болохоор би хэлэх гээд байгаа нь нийтийн өмнө ил хийж ивэл яадаг юм. Гэхдээ одоо миний хэлсэн юм болохоор энэ байхгүй юу? Би болохоор өөрийнхөө нөгөө нэг тий сошиал орчинд бол ингээд хүүхдүүдийнхэн царайг оруулахгүйгээр асрамжийн газар очиод тусалчдаг юм уу? А хэрэгтэй би нэг хүүхд бүр сургуульд оруулсан байгаа шүү дээ. 4 жил сурч байгаа. Би өөрөө яагаад лизингийн машины лизинг төлж байгаа байхгүй юу? Гисэн хэрнээ би нэг хүүхд ингээд зурглаач ангид одоо 4-р жилдээ энэ жил 2 дугаар курс ахгүй. Асрамжийн газар хүүхд. А тэгээ би тэрийгээ очиод ингээд хамтдаа ямарсан зураг авахлаа стори доол хийсэн. За ингээд би ингэсэн шүү та нар ч гэсэн боломжийн хэрээр ингээр урайлаг бол байгаа. А гэхдээ нөгөө телевиз радио дуудаал маст ингэж байх гэдгийг л нэг амар дэмжлээ. Машин шил зингийг хуйга төлчихлээ гэж. Тэгэл тахаа сургуулсаа үгүй төлөлдсөн. Манай хуйга ч амар шүү. Би сүүлийг гайхаад байгаа. Энэ хуйга энэ одоо энэ нийт хэлчих. Би өнөөс шилжиж бодчихсон. Өнөөдөр үтэн шин бүх зүмсэд үтэрсэн. Шаарсан баг тийм. Харин юм уу? Би яг яа. Манай хуйга хэдөө 800 мянга. Одоо 2 үлдсэн. За яг хамаагүй ингэ тоохгүй нөгөө баачи яах гэдэг нөгөө влог хийснээр сошин бүх нөгөө санхүүгийн асуудыг манай хойгоо мэддэг болсон. Тэгээ битээд ингэ л байгаал авах. Юм нэг байгаал юм дээр байгаал авах. Бүр хасагдаад л байна. Тэгээ 3 4 хилмэл хас. Энэ ингэ нүднээр баяжаад байгаа. Би энэнд бол аюул жоохон. За. Пүнтик баачиг сонсдог байсан биз дээ. Сонслгүй бай тийм. Тийм сонсон шүү дээ. Легенд хүн л дээ. Тэгтээ яг баачиг ийм бодитор ийм хүн гэж бодож байсан. Гэ угаса бүтгүү гарал гэж бодож л байсан л та. За. Гэ бүтгүү гар гэнэ. За бид жоохон байж байгаа зүйл. Жоохон байж байгаа чи ярьч лээ. Ослэр ах. Жоохон ярьч лээ. Гэ гоо ерэн зөвл багасаа нөгөө нэг бүх клип дуугийн ингээл мэдэн үзэн дагаж дуулна. Зарим нь дуулж байгаа ахта загнуулна те. Том үний дууд уллаа муллаа гэл. Том үний дууны ямар дуу юм? Гэ яах вэ нөгөө нэг та нарын нөгөө бүкс мөкстэй клип мэлэп хараал ингээч яхаа орнол тэгэл. Загнуулна шүү дээ. Том үн дээр биш юм уу? Тэ чи зүгээр л нөгөө юуний чиний нөгөө эрос боломжсрал ингээд байна. Нэр нэр. Гэ гэ гэ.
Юу ч юм. Ярьсан тийгээ ингэж байл таны багаас мэднэ. Чи клип байдгүй байсан бол эрос мэрс гэдэг юм мэдэхгүй л байгаа шүү дээ. Юу гэсэн үг энэ том болол мэдчихэж штий. Арай багд мэдүүлж байгаа. Арай багд мэдүүлэх хэрэгтэй байхгүй чи. Баг багт одоо тийм их хөвцөмс хэрэгтэй юм байна. Хөхөө гарах мэдээ мэдгүй. Юу ч нэг өөр. Тийм ээ. Та цайгаа уул та. Уухал энэ зүгээр цай бол зөте гоё. Чи зөте цай уухаар амар хөлрөн да. Зөте маяг хөлрөн да. Ер нь нэг хэсэг тэгдгий шүү. Нэг хэсэг тэгөө. Нэг хэсэг тэгнэ. За, үндс юм руу орно. Одоо угсаа манай үндсэн асуултуудыг мэдгүүлгүү дээ. Өнөөдөр юм бол яг үндсэн асуултууд бол өнөөдөр хамгийн анх яаж баваа шаванд орсныг асуухгүй. Асуухгүй. А тэгэхдээ самцсан биш баажигийн баваа шава гэдэг яриг. Гэтэл баваа шава тоолох гэсэн асуулт. Тэрийг асуухгүй нэг баажи ялтлаг биш. Тэгээд нөхөр чинь гайгүй үстэй ингээд эмдгэр хүлээж авахгүй. Ямар ч хүн асуудал гоо. Тийм үү? Түгэн шүл баруун шүл баруун. За, аль сургууль төгссөн юм бэ? Аа, яс их цаасуулт. Гүй яс юм бэ? Сургууль төгссөн гэж хэлсэн юм. Төгсөн, төгсөн. Юу, 10 жил нөө дээд ихтэй төгссөн. Хамаггүй төгссөн. Ада тэгвэл зохиомжтой төгссөн. Зохиомжтой төгссөн. Төгссөн л яг. Төгссөн. Ямар ч хавгүй төгссөн сургууль яач. Би бол тэгвэл муруу маш их гэдэг. Сэтгэл хөдлөлтэйг бол яриаг үзлээ. Зохиомжтой, зохиомжтой сурвал. Аа, 10 жил хэд төр сурвал. 10 жил дээр нэг сонирн болоод явчих. 10 жил 3 сургуульд амьдсан. Оо. Яг гэдэг. Яг хэвт хөдөлгөөнтэй л байхгүй. Хөдөлгөөндөө юу? Хөдөлгөөндөө шүү дээ. Эмэгтэй хүүхэд хөдөлгөөндөөгээс болоод 3 сургуульд амьдсан гэдэг би яг баг амьдлал даахудаа сонсчих. Эхлээд багтааны түрүүний би нэг зотон бодоо айгүй идэвсэн. Зотон хичээл төсөн гэж хэлсэн ш нь. Оо тийм. Тий. Оо май. Тэ тэрийг одоо хийгээд байгаа. Юу судалсан юм даа? Гэхдээ чиний нөгөө одоо байгаа амьдралыг судлахгүй юу? Аа. Гэхдээ байж даа. 3 сургууль. 3 сургууль. Хөдөлгөөндөөс болоо. Тийм тийм. Нөгөө манай анги жоохон хэцүү анги болсон байхгүй юу? Гэхдээ амар мундаг урлаг спорт, зодон зөвхөн атма матма бүх юмар сургуультай номер 1 байсан байхгүй юу? Атманаар нэг гэдэг ч юм уу? Бэлгүй байдгийн. Манай анги атма 11 анги ахыг зодддаг байсан байхгүй юу? Хэдүгээр анги та? 9 дэ. Энэ аль сургууль? Аль уу? 33. А? 33. А, мэгэ 33 юм уу? Тийм, сансрын 33. 33 болчиход. Тэгээ манайх айгуу лаг байсан. Тэгж байгаа. Баг ойлгочлоо. За, за, за. Тэгээд тэгээ нэг 3 сургуультай 3 дахь төгссөн. Алтан байж тэгээд 9 дугаар ангид гэдэг нэг сургууль таг. Тэр анги тэр анги байхгүй болчихсон юм шиг. Нэрээс 9 хүртлэе тэр 33 та. Тэгээд 9. 9-оос 10 хүртлэе 48 да. Тэгээ яг ажилт руу. Оо, сансрын пункт гэдэг чинь чи юм уу? Тийм үү, солгоод пункт. Аа, солгоод пункт. Бас солгоо. Хацаад би баруун шүү. За, тэгээд сансрын сургууль юу вэ? Тэгээд сүүлийн сургууль нь Баянзүрх дүүрэг дээр байдаг мэрэгчл сургуулийн сургууль гэж байдаг шүү дээ. Нөгөө төгсөхт нь мэрэгчл сургуульт дээр ойдл токер усчин мусчин гэдэг юм мэрэгчлтэй болоод төгсөгдөг тэмс шиг. За, тэмс сургуулийг орч. Нэг гэсэн одоо бүр үнхээр бага оронгууд бүр ойдлчин болоод төгсөгчч юм байна тий. 10 тий. Бүр арга орж юм гэсэн үг шүү дээ. Гүг. Тэр чинь арга арахтайш би угаасаа 7-р ангиас 11 дүгээр анги хүртлээ улсад тэр ойлын талын олимпиад орж төрүүлдэг байсан байхгүй. Тэнгүүт за гингүүтээ за энэ сургуулийг ороод мэрэгжлийн үнэмлэхтэй төгсөйгээд тэг нэг 2-р дугаар зэрэг мэрэгтэй лөө би үнэмлэхтэй. Чисэн 7-оос 11 дүгээр анги хүртлээ загвар зөвхөн төгсөлтөд улсад баг нэгт ордог байсан тийм. Дөрөвт анх 7-оо 8-ийн олимпиад орж төрүүлээл төгслөө төрүүлсэн юм. Тэгэхээр чи тэгтээ тийм баартай гэж болдом юм гээд намайг тэр үед ингээд Нартай хамт урсэлж байгаа хүмүүс 2 дугаар өрийн төлөө л үздэг байсан. Тийм тийм. Тэ штэ. Тэгээ одоо тийм хуцамцсан оны юм одоо юм үлдсэн нь болоо. Гэхдээ сая 33 дээр очиад гарахтаасаа энийг хийж үлдсэн. Тэ сая энийг аяад тэнийг ярилцгүй олцдгүй харин танаас нь урсаач ярилцгаа гэдэг юм уу гээд. Яг одоо тийм хийх үү? Ойлгохгүй хэрэгээ. Айн айн би одоо хөдөө орон нутгийн ч юм уу кино минь нүндэр юм хүмүүдэ өөрөө хийгээд ойж чадхаад өмсөж чинь эсвэл ямар нэгэн одоо та хоёрын ямар нэг юм урагдчихвал яг юу нөгөө нэг юу гэсэн яг чигээр юм шиг буцаад аваад байгаа. Зөвхөн шинэ үлрэх гэж байгаа маань нэг хоног нэг 5 хоссог цанц хэлбэр. Англи үнтэтэй одоо жоохон завгүй болсон. Хамаагүй хамаагүй ханзалчих уу нэг юм. Яг хэвчтэй нөө юмын сурцсан хүн гэдэг жоохон амьдралд хэрэгтэй л юм. Хэрэгтэй юу? За за. За байж ингээ. 9-ийн пункт гөрн 11-ийн пункт гөрн юугаар өөр вэ? Арай жоохон томоотой болсон, арай жоохон ухаан суулсан хүн юм илхээр өрүүлцөхөө байлсан ч гэдэг юм уу тиймэрхүү. Ойд хүнийг тэтгэж яаж юм шүү дээ. Үгүй ойд л шөөгдөд хард юм бол. Тэгэл цаа за энийг нэг айтайхан төгсчихсэн гэхэл ингээд. Үгүй чи бүтэхгүй юм уу? Гэхдээ тэгтээ тэр нөгөө Тэмс гэдэг бол стоп би бол тэрийг амар дэмждэг. Яагаад гэх юм бол хүн болгоны сургууль төгсгөр нь цачим шаардлага байна тий. Хүн болгон математикч болох албагүй гэдэг шиг багхгүй. Тий. Стоп болгон математикч болох албагүй. Энэ сухан дискэд хэллээ үү? Нэ чи хэллээ. Ягаад тэ нөө на түрүү захаад тийм би нэг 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 киноноос наачаагийн босын явд явдаад шүү. За тэгээ ингийн. За зүгээр.
байж баажи бүр одоо юунтний хард салхинд өгч юм чи миний найз гэдэг амар үйдчих чи бүр хил ам суулгах гэдэг ядраад зуушаад тэгээд таймшраа цэнэгээ очих чигээ ууцсан дөрөө ууц юм за надаа нэг авдаг чи пүнтик цэнэг уух юм наа чи ч уундаа энэ мэрэгжлийн юм байх хэрэгтэй шүү дээ бүр ингээсээ л ууж гисэн гэсэн чи хотлоо аваад би өстой уудгүй тэр үед цэнэг байсан бол уух байсан би өстой төгслөө архимарх уугаагүй шүү а төгсөө 11 гэдэг төгслөө ойд чи болохгүй ойд юм болтол ойд наа төгслөө Би аюутай ангитай уудгүй манай их юм байхгүй. Бүтүүд арай. Күг. Юу ч юм бэ? Ойд 11 дуурай ингээд төгслөө юм уу? Эсвэл бүр их сургууль төгслөө? Сургууль төгслөө. Зөв бүр багадаа бол амсаж үдсэжсэн. Гэтэе ангийнхантайгаа уух. Манайхаар манайх нэг хэллэг. 10 одоо их сургууль төгсөд бол ингээд нөгөө нэг задрах гэдэг одоо ярьдаг шүү дээ. Баажиг ярьдаг нөгөө задрах. Задрал бол амар ирнэ шүү дээ. Хожиг үрсэн задрал амар ирдэг. Хожиг. Кинонд кинонд яваал лууж мууж үзэл тэгэл за гэж жоох санаа сууж амж ирэн. За ууд сурах хэрэгтэй мэн даад сурах хэрэгтэй мэн гэдэг юм уу тийм санаа судлаа ууд тийм шүү дээ ууд тэгэхээр болохгүй шүү дээ тэр нөгөө тэрнэр цэнгийг хэрглэж байгаа тийм их сургууль төгсдөө нэг ч уугаагүй гэхээр нөгөө нэг үг орж ирж шүү дээ яг зөвхөн мөн хов гэдэг энэ гоёор нь бодоор нэг шагаалаа да гэдэг нэг үг шагаалаа гэдэг гоо тийм үг орж ирээд энэ да нэг гоо нэр юм гисэн өстой тийм мангар байсан шүү дээ явахгүй яж эцнэ гинт ууж үтснэ Ямар гоё юм бэ гэж боддоггүй. Савтангуудаа би хэрвээ ингэ савчих юм бол энэ тентэ ингээд би айгүй муухай авч явах юм. Хүнд ямар муухай харагдж байгаа лоо гэж бодоол. За ер нь сорох хэрэгтэй минь. Нэмэгтэй юм бол чаддаг байх хэрэгтэй. Уугаад яваад гэсэн үг биш. Гэтэ уусан тохиолдолд даадаг байх хэрэгтэй гэж байна. Даадаг байх шүү. Ер нь зөвл тохируулж уух тохиолдолд чи ч бас арай одоо утас буруу орлоо болгоод. Яа ядаргаат юм яасан. Гүгүг арай ер нь буруу. Йоо ёо ёо. Хайрчдын нэрээсээ цэг таслалгүй ингэ гэдэм биш те. Гүгүг. Яг ээлжилж болох уу? Би нөө юу яж болохгүй л дээ ингэж нөгөө хаалт нэгэд хаалт хаагаад гэж ярьж байгаа юм чи болох байж шүү дээ. Цэг таслал. Таны яриг ойлгоход бас хэцүү байна. Наа чи бүнт төр зуушна шүү дээ. Чиний бааж яах вэ? Миний үед. Ок, ойртолч. Аа, микрийн бүнтэг үйс юм биш те. Би одоо л ойлголоо. Нэг их бочнот хүн бочнот дээр симаа хэрвэж чи би тэрийг санаа таа. За тэгээд зохиом дараа нь их сугуул зохиомж юм биш тийм үү? Тий. Бас сансартай. Ер нь тэндээсээ нэг явуу. Одоо гэр сансарт уу юу? Тий. Хотлол. Хил ер нь за юу вэ? Хойдо задарсанасаа яриад явахчих юу ер нь гуруулаа ер нь. Тэгэхээр яг яа задрал хүнд ер нь задрал яаж ирдэм бэ? Тэ? Задрал гэж ер нь юу юм? Яг энэний талаар цөмөрөө ярилцъя гэж би бодлоо. Тэгэл даха юу юм? Уу би мэдгүй бол чаас сууж штэ. Би мэдгүй шээ ах юу вэ? Задрал гэж үг жаа ял та. Одоо юм үзнүүд айлгыг хэлж байгаа юм. Аа. Гүү арай өгтгийж болох ойлгож болохгүй юм үүд. Задрах. Задрах. Атал их зүгээр ч ингээд жоохон байж байгаа. Бүгэн задарч шүү дээ. Нэг төрлийн задрахгүй шүү дээ. Дүм гэл задардаг шүү дээ. Тэр шиг ингээд амдилт ороод гэл задарч шүү дээ. Ойлгож байна уу? Би одоо яс ицэн би ойлгохгүй байна. Ялтай хэлдэ. Тэр нэг 30 өдөр 30 секс кино шүү дээ. Тэрэн дээр болж байгаа үйл явдлыг амьдралтаа хизээ орж ирсэн байл гэж асуух гээд байхгүй. Аа. Киноны дээр ойлгосон юм. Яг хэдгээр ангийнхан хэсэг вэ? Таах үзэг болох юм гэхгүй. Тэ чи бас. Тэ та тэрэн дээр болж байгаа үйл явдлыг яаж хуучаа? Одоо ярилцлагаас чинь л мэдлээ. Тэ чи хин тоолт юм уу? Бүнт тоолт гэдэг үү? Гэ батаа тоолт шүү дээ. Би нэг орж ирээд нөхцөлөх эрос мэрэс гэдэг байгаа нэг одоо нэг чи хамгийн сүүлд гарсан эротик бог хэмжээний цуур шүү дээ. Аа за. Тэгээд эротик кинон тоглохыг нөө жүжигчид тэр болгон хүсдэггүй. Тэгээд яаж тийм зөрөг хаанаас гарваа? Тэгээд тэр нөгөө нилэн задарцсантай холбоотой юу л гэж асуух байхгүй. Аа, үгүй энэ ингэсэн. Гой асуулт байна. Энэ би яг сургуулаа төгсөхдөө 1-4 дугаар курс атлаа бүх киноны маасанд явдаг. Бүх кинонд очи пороо бүгдэг гэсэн байхгүй юу? Тэгээд тэр нь аим шиг юуны тэгээд трейлер мэрэлэр баахан кино байдгсан. Би бүгдэнд нь өгдөг. Аа тэгэл ганц нэг босон дээр нэг оруулаад нэг тав тавиал гарддаг ч юм уу тийм ингээд баах юмд явдаг. Тэгээд яг 4-р курс төгсөхдөө найруулагч параахын кинонд очи пара бүгсэн. Тэгээдсэн чинь параах намайг ингээд би бүр таг бүрэнхий хилтэй заяа. Би одоо гайгүй болоод байгаа нь энэ баггүй юу? Аа. Таг бүрэнхий хилтэй. Тэгээд зэрэг засаж болд юм уу тийм? Нэг чадлаараа л үзээлэн.
Тэгээ ингээ байжсэн чинь параах яг проба авангуута амар тийм ингээд юм нэвт харсан юм шиг байна намайг. Снэ чи ингээч ярь тийм ээ тэг жүжиг анги төгсч чад тийм юм тийм гэсэн чинь. За чамд бол оо янзлах юм зөндөө байна. Яг тэгвэл чи хэлний асуудалтай нэгт хоёр тийм юм шаргаан амартай амартай гэл. Тэгээ чамд ядаж зориг байх хэрэгтэй. Би бол зоригтой гэл. Зүгээр параахыг хараад зүгээр үхсэн те би жүжигчин болохгүй 4 жил сурцсан гэдэг юм байгаа шүү. Тэгсэн за зоригтой юм бол одоо манай кинон дээр чиний ах одоо чиний шалгуулж байгаа дүр яг цэжирийн нүцгэлтэй. Нүцгэлч харай гэсч би. Аан цаа. Яг ингэ тайлаа сууснаа. Тэгэл ингэ л амар юу байгаа шүү. Тэгэлсэн чи яваа за. Оо хөрх юм нөрх юм байна. Гэхдээ тэгж ингэж хараа тэгээ за за гэдэг тийм маргааш нь тэнцсэн ярихгүй. Тэгээ тэрний дараа тогсоогч надад хэлсэн юм. За чи ингэсэн байж тээ тэгсэн пара найруулагч ингэ нэгсэн гэсэн чи аа зөв зөв. Наа чи угаасаа чиний бие биш. Чи жүжигчин болох гээд нэг насаараа жүжигчин байна гэж бодсон болвол чи наад биеэ сүүнд ч вэ цусанд ч вэ дүрэл авах хэвээр. Тийм болохоор чи дээдлээ угаасаа харуулах ёстой. Одоо яг наа хэсэгчин зурганд орон чи тэр дүрэ авцсан байна. Тэгээ миний хамгийн анхны кино төр өсөх. Зүгээр нэг юм зоригоороо ингэж цээжэ харуулад хөө харуулад тэр нь угаасаа нэг тийм бүтгүү дүр өйсэн л та. Тэгээ тэрэн дээр пара найруулагч аваа тогсоо гэж хэлсэн тэр үг таалагдсан. Тэрнээс хойш гэхдээ би жоохон нэг юм юмыг хэм хэмжээтэй байлгах дуртай. Баян тэ ингээл нэг жил гарч байгаа 3 эротикт гурланд нь би байж болохгүй шүү дээ. Тийм болохоор би ингээл над руу санал ирсэн чи аа окей айрта би юмд орохгүй гэд өөрөөр юм. Ядаж хойд нь болоод нэгд нь орж гарах хэрэгтэй. Тийм тэгээ таа хэм хэмжээг болчих жоохгүй. Үгүй гурлын доодгүй. Гурлын таглахгүй тэр гурав дээр өөр хүн таглахгүй л та. Дараа жилийнх нь нэг амир дээр нь би байж болохгүй. Тэгэхээр гурын нэг дээр нь батлагатай байна үстэй. Ингэдэггүй. Одоо чинь нэг дээр нь байна үстэй. Эротик кино гэдэг бол одоо эмэгтэй хүний гоо сайхныг илүү тодор харуулж байгаа кино гэж би одоо ойлгож байгаа шүү дээ. Тэгээ тийм учраас нэг эмэгтэй хүн гол дүр нөх тийм үү. Тэгэхээр хамтран тоглож байгаа эрэгтэй хүнийг санал болгож асуух уу? Одоо ийм жүжигтэй байж тааж байгаа. Тэсвэл харуулгач аль асуусан. Тэгээд надаа ингээд энэ юм болох байгаад уу? Үгүй тэгээд хэр нь би яхаараа болох вэ гэдэг юм. Тэр үед чи яг чамаас бас кашиж асуугаад байгаа юм шүү. Тий, яг зураг авалт эхлэнгүүт би пунтг биш би чин тий туяач юм уу бадмаач юм уу өөр хүн шүү дээ. Тийм болохоор тэр хүн л тэр хүнтэй ингэж юу байх болохоор надад таалагдах хэсгэн хамаагүй. Камер явахад би тэр хүнийг хайрлан, камер явахад би тэр хүнийг. Гэтэ чи үнэхээр зоригтой юм, зоригтой байна. Тэр ихний юу л амар таалагд. Тийм байна. Тийм учраас одоо хүртэл ингэдэг нөгөө мундаг зоригндөө яваад байгаа юм байна. Тий. Тэгээ би асуух гэдэг нь одоо ингэ чамаас ингэ сайн зүйлсэн дараагийн найруулагч нэг эротик кинон тоглоё гэдэг. Тэгээд нөгөө талын эрэгтэй гол дүр чинь баатай гэвэл чи яах вэ? Йоо, яас хэцүү. Тэгэл жижигчин юм л тавилын юм даа нэ. Үгүй ээ, үгүй ээ. Чи жижигчин юм байна. Тэ тийм ээ яха. Тавтай тавтай. Таас өөрөө тэгч. Нэрээ яана тий. Гард яала нэрээ. Айгүй хэцүү юм болно. Нам ингэ шал гэдэг юм бол би тэгээд. Гэхдээ чиг шиг болох гэдэг. Кино мөн голоогүй яама даа. Тэгэл бодож тэгмүүл хамгийн дөрөнгө ингээл баажиг ингээл хажуудлан бодогдоод шууд чих байхгүй нүх бодогдоо. Миний яг түр сая халаа ичлээ тэг. Зүгээр нүхгүй шүү дээ. Чихий чи нүхгүй шүү дээ бол боддог юм шүү дээ. Ер нь чихтэй ер нь а хүнээ голжсэн тийм байгаа юм одоо ингээд эргэтэй дүрээр нөгөө өөрийнхөө ингээд эсрэг партнераа голжсэн дүр байгаа ямар ч үсэн тал тийм үгүй ямар ч л хэлсэн тэр чинь уран бүтээл кино миний ажил гэдэг утгаар нь хүний гол нөгөө антуми арга ясс байсан ч хамаагүй 150 хилтэй ялт шиг байсан ч хамаагүй тэгэл бариад авнас тийм ал нөгөө нэг сэтгэл зүй тоглолт нөгөө дүрээ бодчих л ажиллана тэрнээс яг пүнтэгт бол тэгэл хэцүү шүү дээ тэгээ пүнтэгт бол тэгэл та ороод ирэхэд бас л хэцүү шүү дээ Заа тэ тэ. Би ороод үзчихсэн. Би ороод бас хийчих юм. Пүнт хүнд хийцүүлдэ тэ. Би ч гэдэг. Яас хийцэн юм бэ? Яг үнэ үнэ зэрэгс алж ийн юм. Ямар хэцүү сэтгэл болчих вэ? Зүгээр л намаг одоо. Намаг эротик кино мөн битэд тоглолаараа гоё. Тэгээ та эротик дээс хийцэн шүү дээ. Хийцүү яаж хийцэн. Чих мэх камер дээр хүн чинь бас ингээд харагдах байдал антам амар чухалхгүй. Би тэгээ тийм амар гачин царам утга. Гэхдээ та амар сони юм бэ нэр гэсэн. Заа байна. Гэ нэр ахаа. Яа байна. Стоп гоё та. Юу нэ хобби юм аа дэд бич. Гэтэл эндээс дүүж гацсан ч гоо сонь юм таа. Таа яриг юм юм. Хоёр юм яа нэтүүлгээ явуулчих юм. За өнөөдөр төлөө. Та гадраас уухаа. Юу өнөөдөр юм нэтүүлгээ пунктик ярт ялт молгоо явуулчихна. За тийм байна очиж болчих. За пунктик усуугара бас. Манайх ч нэг уух амар их дайлна. Энэ нөгөө экосус. Аа. Баблтай дуртай үстэй. Баблтай гин ууж үзээгүү. Харин тий одоо ууж үзтээ. Баблтай би бас яг хайж үзчих гадуур хоосон байна. Манай X-ийн баблтай гадуур түгэлтэн цай өгөөч юм байна. Тий хайгаад болтхоггүй.
Хөш. Нэрин гэсэн. Нэрин гэсэн. За. Чи чинь тэгээд хамгийн анх одоо нөгөө арх за арх тамхил бараг суулаад өгсөд гэсэн шүү дээ, тийм үү? Үйлхэл мөхөл одоо эдгээр нэсэх лүү. Амир өрөвтмөр шүү дээ. Өрөвтмөр бас өрөвтмөр үү? Ямар ч. Чамд өрөвтмөр чамд өрөвтмөр юм байдгийг үү? Байс тийм өрөвтмөр юм яасан энэ өмнөх минутын өмнөх гоё тав дээр эсгэл байлаа. Тэр үйл их гоё. Би одоо чи машины хализгийг төлж ирэхээр юусэн их л өрөвтмөр тагтар эсгэлч гэсэн хэлдэл байсан. Тэгээ бо тийм ч ихсэн амир сайхан сэтгэлтэй л гэж байсан. Тийм машин хализгийг төлж ирэхээр. За өрөвтмөр эсгэлсэн үнэ дутлаахгүй шүү чи яа. 11. Дүр ангиасаа юу? 11. 11 дүр ангиасаа. Ойлчгийн үеэс бүх юм хийсэн юм шүү дээ. Гүй манай ани одоо ингээ 10 жилийн ангийнхантайгаа уулзч малцсан гот аа шүү дээ чанга хардаг байсан шүү мэсэн шүү гэдэг тэгдэг байхгүй. Тэгэхгүй яасан. Тэг яга намайг те ингээ чи тэр үл хилүүлж явах гэж байгаа юм даа. Гүй тэгвэл хоёр шүү дээ октоо захиа махи аваал гэж хахад би ингээ сууж л идэгсэн. Тэгсэн чи айгаад идэг байсан юм а гэж. Аа тэр чи зодч нь л таас те баруун зүлхүү. Мэдгүй би нэг гайх шүү. За тэгэхээр чи байж гараа. За 11 дүр анги. Айдаг байсан гэхээр нэг бол тийм хүчрэхэг ангийнхаа охтуудаа сайн, нэг бол үнэхээр зотон зохион зохноос. Үгүй хүчрэхэг байсан байха. Би нэг зодолтдгүй шүү дээ. Аа. Олон мэдгүй шүү дээ. Би нэг уулгүй шүү дээ. Саяар тийм сонсогдлоо шүү дээ. Олон мэдгүй би аадаг шүү. Олон мэд. Нэг л зүгээр ганц л үг хэлэх юм тийм. Аа найс. За 11 дүгээр анги. Тогны шүл юм уу? Тогны шүл. За баярлалаа. За тийм 11 дүгээр анги. Зүг биз дээ. 11 дүгээр ангид үлгэж эхэлчихээ. Зохиомжт ороод юусэн ямар ч үлгэж Захамжид хүнтэй өрхийгвэ зүгээр ангийнхан тагаал ангийнх манай ихчлэн 2 3хан банд үйдсэн. Сэнгүүдийн нэг 3 4 охин ингээд нэг 7 8 болхна. Тэгэл хоорондоо буужгинж явж байгаа л 5 охин төгссөн. Нөхөртөгөө хэзээ танилцсан? Нөхөртөгөө 4 дугаар курстэй. Аа за за. Тийм. Тэгээд 4 дугаар курстэй нөхөртөгөө танилцаад. Тэг ийм ярих чи энэсээ би юу ярих юм бэ одоо? Зүг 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 байж байгаа л ганцхан нөхөртөгөө танилцаад гэхэл чи ямар ч юм ярих юм. Үгүй амьтантай уулзчих. Үгүй амжихгүй та жүжиг ангид сураад үзгөө. Өглөө 8 дэрэн шиг 2 3. Заасаа хаалтараа. За байж та байж та. Тэгэл чи юусо хоёул чи юусо бага шавны юм юусо ярьж болохгүй болчихлоо шүү дээ тийм үү? Тэгээ ярил үлтэйгээ гэрлүүл орно шүү дээ. Гэрээс гадар бага шаг болчихлоо. Байхгүй шүү дээ. Кинон дээр бас нэг ганц нэг. За киноны бага шавал хэрэг дээ одоо. Сцен дээр тийм. За. За тэгвэл одоо дахиад хамгийн дуртай бага шавны сцен ямар сцен вэ? Дуртай гэж бол байхгүй бүгд эмэр хэвчээ. Яа тэгвэл би өөрөө тийм юм дээр нэг тийм хамгийн тод үлдсэн бага шавны сцен ямар гэсэн юм бэ? Заавал энийг ярихгүй болохгүй ойлгохгүй. За, тэр киноны тэр сцен гээд зөргөө чангал. Энийг зөргөө чангал гэчих юм уу? Биш. За, ингэж за тэр болио. Өөрийнхөө одоо нөгөө чи өөрийнхөө дуунуудаас аль нь гоё вэ гэж асуудаг шиг асуугаад байна. Ийм биш нэрээ. Харин тийм баггүй. Яа даа болохгүй юм. За, ингэж чиний партнер ч бааж заа яа. Йоо яасан чи ямар яаж хөгөө гэж болдгоо юм бэ? Дарамттай юм бэ? Бааж ингэж чиний секс одоо ингэ сцени чинь бас шатнаар заа. Ингэ би секс символ чинь заа. Нэг чинийг өнгөрүүлэх гэж байгаа. Тэгээ яг тэр ингээ гэрл аслаа, камераслаа найруулчих заа ихлэх гэсэн чинь бажиг нөгөөдөд ингээ босоод байл яхав. Аа, тийм тохиолдолдаа байдаг шүү. Зөндөө байдаг. Хэцүү үед ирнэ. Үгүй ээ, тэгэл хөөрхөн амт би бол яахав те. Би бол ойлгож байгаа шүү. Чи яахчгүй шүү. Би ойлгож байгаа шүү. Хөөрхөн хэд шүү. Хүний инстинкт шүү. Хөөрхөн дөө гэдэг харин тэр нөгөө боссон үн нь өөр айгүй юу байдалтай байдаг. Бажиг минь хэцүү байх нь шүү. Хэцүү шүү яах. Тэгээ тэр чинь ямар наадгийн заа юу. Ямар наад юм аа. Тийм ямар наахгүй бол ингээ би бидээ хөрөлцөл муухай шүү. Тийм. Аа. Тэнгүүд тэгээд юм болохоор би түүхэн гэнэ гэдэг байгаа шүү дээ. Скотч. Наад зүг болох юм бол түүхэн гэнэ өгөрөө битээ тэр эротик мэротик тийм гэнэ өгөрөө гэдэг байгаа шүү дээ. Скотч мскотчээ салганаа хүмүүс бас. Тийм нөгөө нэг манай нэг ах одоо нэрийг хэлээд яхаа битээр нэг эротик дээр ингээд танд яаж аахгүй. Тэгээдсэн чинь ингээд би амар айгаал тэр чинь миний нэг дөнгөж нөгөө тэр пара ахихаас хоошо 3 4 жилийн дараа хамгийн анхныхаас юм байхгүй. Тэгээд нөгөө юм Тэгсэн чинь за хаганд одоо ингэн зав юм аа гэл амар ярилцаагаад. Тэг ёо би ингээ таны надад хүрэн мөрний чир юм байх гэсгүй чи яг тэр үед мотор гингүүд дүрэл бод. Чи надад хайртай би чамд хайртай гэнаа за маа. Хаганд яахчгүйш махчт одоо тэгэн зав юм аа гэл. Тэгэл окей гэл. Тэгэл ах юм уу маа наагаал би бас нэгээр ингээ юм наад өгөхгүй. Тэгэл ингээ л эхлэл үйсэн. Гэл нөгөөтх нь салж байгаа юм шиг. Ахаа гэсэн чи. Вэ эн чинь нэг чинь надад хамааралгүй штэ гэж яах шиг юм. Тийм тийм юм бас байна. Гэж ингэдэг ч бас Үгүй тэр скотч ингэ салж яахгүй тэр чинь нэг тэр тийг хүчтэй наачч мууч болдгоо. Үгүй ингээ скотч биш нөгөө нэг юм юуны хаалганы бэнт гэж байдсан аалт. Тим юм нааж яахгүй тэр чинь тэгээд ингэ яалтчгүй арьснаас ингэ амархан сална. Тэгээд тэр чинь будахаар арьсны өнгөтэй болно. Камерт мэдгэдэггүй энэ тэргээд. Тэгээд ерөнхийдөө ойлгож юм тий. Ер нь бол айгүй хэцүү юм байна оо. Гэхдээ тэр үед тэр хүмүүсүүд дээр нэлээд сайн нааж өгсөн юм байна зү. Эе бас нөгөө хит их наачвал ингээ хажуудал руугаа камерт харагдана эндээс нь цохон мохонч гэдэг юм асуудалтай болохоор бас харагдахгүй наахаар жоохон мөчөдхөн болдог.
ер нь аюу дарамттай юм биш тийм нэг л ерөөс мэрөөс чийс тийм ялта. Харин дэ энэ би одоо миний бодож би сая орж байгаа энэ хэдэн минут болж байна 20 минутын дотор ямар амар асуулт асууж байна. Баажигийн толгой миний толгой дотор чуу яач. Ер нь жоог нь ийм юм штэ. Наа чи ийм юм биш. Та хоёр хамгийн урд нь урд нь нэгтэй нэгтүүдэд орчихсон юм штэ. Тийм штэ. Микогийн шоунд орсон штэ. Кини? Микогийн шоу. Ял тамирс яг үнэн хэлдэ. Чин хэн хулган байгаас тэ. Би нэгдүгээр курсын хөдөөнөөс орж ирээд нэгдүгээр курсын оюутан шиглээсэн. Хөдөөнөөс орж ирээд нэгдүгээр курсын оюутан. Баярлаа. Эй дөнгөж сургуульд орж ирээд ингээ яхаа мэдхгүй байж байгаа хүүхчээ лээс ахгүй. Тэгээ өнөөдөр бүр амар хэм яриад хараад. Одоо дөрөв курсөд төгсөж байгаа зүгээр. Одоо ажиллаж байгаа зүгээр тэ. Сүүсийн дөрөв юм уу аашаа. Мэдэрчэн. Ууш та дээр нэрнгс тийм аимхан юм уу те? А тэр бол тэрэн дээр зүжиглээд байх шаардлагагүй шүү дээ. Тийм үү? Тийм. Нэрнгс тийм бүр ингэ би бүр цаа болоочтой юм хакаасан залуу ороод ирсэн байдаг. Тэгснэ аа. Чи жоохон байж байгаа л ингээл. Тэнийг болооч наач. Би аим шиг киноны гоёсон явж үзэлгүй. За яах гэсэн бэ? Оо юм сүнсээ хатсан марцаа үсээ залж явуулах. Гэтэ наад нүд чи аамир нүд байна. Чамаг яагаад аим шиг кино тоглоулаад байдаг ойлгох чинь хараа. Биш гэхдээ бүгдгээ чи за эсвэл нэг юмс чиний хамгийн дуртай тоглох кино одоо юу вэ? Тоглохын хүсдэг кино. Хүсдэг кино. Гой трейлер за доон та алан хэдан та буудаж моддаг. За цэц. Одоо тэрний тоглох ч байгаа юм дий. Ер нь тий. Ер нь цааш өөр нэг юм асуумаар байна. Биш гэхдээ яа. Тэгээ яагаад ингэдэг нүү угаасаа тийм сахихгүй хөх тийм биш тийм хар баг. Аимшиг кино гэхэр л ягаад ингэдэг хүмүүс пүнтэг гэж санал болгоод яваад цсэн бол царай нь байна гэсэн үг өгч чад аимшиг царайдаг гэсэн. Тэр болоо шүү. Зүйтэнд ч чаар шүү. Канач яса аймар гэсэн. Дэрэгчүүн хэнийг гэсэндээ бас аймар байгаад байна. Ягаад гэдэг үсэн. Канач шаардаа яг тийм аймар юм. Нэггүй би танилаа хөөрх хараад байна шүү. Ийшээ муу хараад байгаа юм тий. Тэгэхгүй бол түрүүч ингэ таны хийц гараа олоолж магадгүй. Зүгээр манай хүмүүс бол ихтэй. Тэгмээ бааж чи нөгөө нэг ингэ эмхтэн ороод ирэхэд бодлаа тэгж чаддаг юм аа. Саний нөгөө чиний нөгөө намааг балбсан эсвэл биш үү? Тэр чинь бол гарахгүй одоо бид нэг хэлчих. Аа, окей. Одоо шинэ хэлчих байгаа байхгүй. За, зайлглаа. Одоо ингэ надад үндсэн маягаар одоо ялтыг баваад явчихна хоёлаа. За, аягүй баваа шоогаад явчихна. Йоо, асуусан асуултын мартдлыг юм ярих юм тий. Харин ягаад ингэ аимшин киноны дүрд ингэ пүнтгийг ингэ найруулагч нар юм уу, продюсерууд ингэ сонгож аваад тий. Нилөө олон аимшин кино үүсгэж тий. Тэр нөгөө би гол дүр юм шиг тий. Тий. Би нөгөө нэг амар мэдрэмтгий одоо ингээд ийш хараа байж хахад эндээс ингэвэл би тэрийг мэдрээд ингэдэг байхгүй юу? Ятгаад тий. Тэгээд тэнгууд аимшигын кинонд дэр чин дандаа ихэвчлэн ганцаараа тоглодог тий. Ганцаараа нөгөө салж явна штэ. Нэг л мэдрэхгүй л юм тий. Та чи яас ийц. Та тийш харж л. Яас ийц юм бэ? Би чин та энэ юугаа мэднэ үст тий. Энэ тойргоо мэднэ үст тий. За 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 за. Одоо энд би ямар хуруу гаргацсан байна? Дунд. Яа мэдрэмж өгөх вэ? Дундлах. Тэр угаас дундах зөөр уу баг явж. Тийм ээ тийм таны ард юм чи тийм. Миний ард байгаа юм чи. Би бол ялт хоёг амыг яг бол хуруу шууд шууд л мэднэ нэр. Ямар ч юм тийм. За тэгвэл хуруу яхав бай дүр юу болгоо явж. За та ярьж. За дүр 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 за дүр. Дүр. Мэдрэмжээрэг нэ мэдрэмжээрэг гэж шүү дээ. Тэгээ ер нь тийм баг. Тэгээд нөө нүдний юу нүд бас чих чухал. Нүд том байхаар одоо ингээд юм жижиг нүд мүд. Ер нь юм жижиг нүд мүдэн дээр ингээд айж байгаа баярлж байгаа жаргаж байгаа ч юм уу тийм тоглолтод гарахд хэцүү. Тэгээ том байм бодлоо тий. Ай юу нүд жижиг нүдэн дээр юм нэ жаргаж байгаа унд ямар тоглолтод гарах. Одоо ингээд Я яа бүлтгээд байгаа юм бтэ. Байгаль энэ шүү дээ. Манай нөгөө Эрдэнэт гээд найз. Оо за тэндээс хаалгарч. Манай Хошур Кварц ресторан Централ таврын 3 давхарт та бүх ирж. Хамтдаа олоор ойж болно. Манай нөгөө Эрдэнэт гээд найз ч одоо яг нөгөө юм нүд нь ингээд тал нэгдэв явж идэв шүү дээ. Ирүүл юм уу унтж байгаа юм уу? Сохтуу юм уу? Тал нь явж идэв шүү дээ. Тэр чинь тэндээс тоглолт харахгүй нь үнэн л дээ яаж харахгүй. Тэр чинь бас тийм өнгойн юм гэсэн шүү дээ. Дүүн орж ирсэн ээ. Гэрлийн унтарсан. Яаж байгаа бэ гэсэн чинь. Оо би тэнд унтчих гэж бодчихсон. Цонтойд зөв очих гэсэн уулын өөр. Унтчих уу. Ёо.
Юу юм болгоо. Гэтэл хамаагүй идээрээ зүгээр нэрлэхгүй идээрээ чи хамаагүй амар нэг түрүүлээ ахгүйгээ суугаад шүү. Гүү гүү би идэлстэй сайхан хэдэн. Харин чи сайн идэнэ. Наач би сая доор юм идээ суужсэн шүү. Гүү нэг ч тийм идээдсэн чинь байгаагүй л дээ тэр. Гэтэл одоо яг гидсний нөгөө 50 доллараар ингээд тогтцоод гэсэн шүү дээ. Яг тэр сүүлийн яг хэсэг удах гэж арилах гэж яг болго удаж байгаа биз? Мэдгүй хараа. Эхлэхгүй байна. Эхэлчүүл одоо. Наач л гэж тийм хурдан биш ээ. Хурдан биш. Тэгээ дэрэс наач насних шүү дээ. Гүү гүү насчтай та хоёр хайчвш нас ярих нь чаашаа юм байна шүү дээ. Гүү гэхдээ нас нь байгаа шүү дээ. 20 тоо байх өөр 30 тоо өөр өөхгүй юм. Би 30 шүү дээ хаа. Би 30 шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Пүнтиг нэр чи одоо явцсан сайхан төгссөн юм зүгээр. Цааш нь төгссөн шүү дээ. Аа за. Наач юм бол явсангүй. Саяных бол явсангүй байх зүгээр. Шээтэй. Сайхан л төгссөн л байлаа тий. Яг юм сайхан 6 жил болчихсон. 6? Тий. Тэр 30 давтал гэсэн үг. Та хэддээ төгсөн тийм үү? Ер нь сүүлийн жил сурсан юм. Сүүлийн жил олон жил удирсаар гал. Харин тийм яа нэг тэр багцаан юм яриад. Эндээс хоо. Зүгээр би нээсэн чинь. Баярлаа. Та уу торцсон уу ийм гом момтой юм болсон дээ. Яаж байгаа юм би нэг хаа. Та торчвол та биш болж ин штэ. Стил жан алдагдсан штэ. Стил жанр манар бүх юм алдах гэдэг байна. Гэхдээ ер нь бол яах вэ яах. Бажи турыг гэдэг юм би тэгэх нь одоо яах юм бэ миний найз гэдэг аахгүй. Тийм штэ. Гэхдээ ямар та нар намайг туур гэхээр ягаад ингэ бүгд энийг тэгээч миний өвчин туур мөрөнд болохгүй. Та таны хүн танихгүй шүү. Би чинь перформанс чинь санаа зовоод байгаа байхгүй. За цэц. Яг хо чупа чумсгэ толгойн үлдэнэ гэж юу? Тэгээд толгойн үлдэнэ үлдэнэ. Ер нь толгойгоо бол хэзээ ч толгойг ихтэй турдсан би турдсан шүү. Тоохгүй тээ. Хэзээ ч турахгүй шүү. Чи чилт бас тийм жижигэн толгой турдсан юм биш. Жижигэн биш. Би ер нь октод дондаа томлохоо тань. Томлохоо юм биш. Гэтэ таны хажууд болохоор би амар гой бардам суугаад байгаа. Тэгэхдээ хоёулаа бол ер нь адилхан томлохоо тал юм. Гэтэл таны над энэ ирүү мэрүүгээ та хасгаж үзээч юм ингэж мэнгэж. Ийм слоу мош хийж үзүүл дрон гэд. Манай найз энэ тэмцлэг ааш надаа. Чиний TikTok дор хийгээд үгүй. Хөөе. TikTok-снаас TikTok дор нэр хитэн дагаж тань. Мэдхгүй. TikTok дор номер 1 байгаа юу? Аа? Тийм үү? Номер 1 байгаа юу харин? Үгүй мэдхгүй. Би баг сүүлийн 1 жил мэл TikTok хийгээгүй. Жохондоо гэж сая сүүлийн жил том болсон юм ааш. Сүүл 100 орчжээ. 217 гэнэ. TikTok шүү дээ. TikTok тий. Баярлаа. 217 гэдэг чинь юу гэсэн чи? Тийм тоо байдаг ч юм уу? TikTok тэгж их цаг гаргахаар залуутай биш нөө. Харин гарахгүй болохоор байнг юм биш шүү дээ. Гүү шүү дээ харин сүүлийн жил гараа. Гүү харин жилээс өмнө. Яг жилээс өмнө тэгээд завтаа үедтэй хийгээл. Явчих жоо. Хөөе. Чамд юу нэг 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 дараагийнхаа үеийг чи ингээд эзэмдээдэж шүү дээ. Ингээд чам жоохот учраас ингээд Eros Puntig та аимшигын пүнтэг гэдэг ингээд чи тэддэрлэг байх гэж илүү ингээд чиглээд байна л да. Ер нь багасаа жоохон тийм байсан би. Анхнаасаа яагаад аимшигын кино эхлээд би нэг эротик тоолсон шууд тгээ явал боломжтой байсан хайхгүй. Тэгсэн хэрнээ би ингээд тэх юм бол зөвхөн эрэгтэй хүмүүс мэдэн ч юм уу тий. Залуучууд мэдэн гэдэг. Тэнгүүд аимшигын кинонд орох юм бол хүүхдүүд мэддэг болчихоо. Тэг хүүхдүүд оо пүнтэг ихч пүжээ ихч гэдэг юм. А тэнгүүд дараа нь эротик явангууд залуучууд мэдчихэ. Сая ингээд бүтээн амьдрал явангууд масс буюу ингээд ахмдууд маань хүртэл мэддэг болсон. Тэнгүүд нэг өөрийнхөө үзэгч тий насыг ингээд юм дэше доош хийж байгаа. Одоо 70-аас 80 наснуудад яг хийх зорилж өгөх үү? Тэр хэдтэй зориулсан харин одоо яа гэх юм бэ? Нийтлэг болд юм уу яа гэдэг. Одоо чи одоо бичүүлэх гээд юм л даа. Тэр биднэртэй нэг хоёр буура муура гэдэг үү хийчихдэг юм уу бас. Бүтэн амьдрал кино гарсны дараа нөгөө нууц амраг гэл хүн болголт гэсэн баг. Тэгээд чамаг ингээд нөгөө ууралсан тохиол гарсан уу? Маш холом мэн чи гэдэг дайрлаж байна. Нэг хөгшин хүмүүс маань хөгшингийн зурныг жоохон зарим нэгэд яг бодит юм шиг хүлээж авдаг ахмадууд байдаг шүү дээ. Одоо нөө хитцэн ангиг гарч яхад сүнжид огшлуу хоньны мах явуулж исэн л хүмүүс шүү дээ манайх чинь. Тэнгүүд над руу бас нөгөө нэг айлт зураг авчихсан байхгүй юу? Тэг чсэн чинь тэр айлын хүн гэл одоо дуус чам одоо дуус чам уу гэл. Тэгэл нөгөө авчихсан хүн аа дуус чинь яасан гэж манай хатам ижирэх гэдэг нэр пүүжээ гэрцэн манай зураг авахулж байгаа гэсэн чинь шууд очиж өстөн гэд ингээ ирж ийн гэл. Хүүе за гэс дуусах яг гэс дуусах гарч аимж. Ер нь тийм цүнх мөнхөө ингэжсэн тохиолдол бол байгаа. Чи тэгээд тэрэн дээр баярлаад байна. Угүй би баярлахгүй уу яасан муухай ойлгохгүй юм бах та гэж бодсон шүү дээ. Кино баярлах юм байна. Кинод амар орж ирсэн үгтэй юм шүү дээ. Тийм. Гэтэл яа одоо үлэн амьдралч яа ч үнийн хэсэг нөө нийт масаар үзээ тэгээд мөсдөн хүн болгон пүнт гээг үзээ яатсан баг л та. Аа. Астал гэсэн тийм. Угүй намаагүй шүү дээ цэнгэлмаа гээд дөрөө үзээ яатсан. Тэр уусан. Бид хоёрыг тэр цэнгэлмаа хоёрыг чинь ойрхон л хүмүүс гэж бодоод байхгүй. Аа хад л таахсан. Гай гохоо байж. Яасан бэлхийн нүдгүй бодд юм бэ? Хаяр. Гай гоо чигт нэг гертэй пүнт гээ ямар юм бэ? Би гертэй пүнт гээ ямар. Би төштэй яг
амар хоол их дуртай. Аз жаргалтай гэр бүл тийм дуртай. Тэгээ гэртээ би хэрвээ байх юм бол манай гэрхэн бүгдээр ирээ ширээ тойроод ингээ хоол иддэг, хамаатнууд ирдэг, тоглолдог, даалуу хүзэр тоглолдог. Эсвэл томчууд маань завгүй үед дүүнрээ дуудаад хамтдаа хувцсанараа яалгадаг. Тэгээ нэг кинонд өмсөн хувцсанараа дүүнэртээ өгөөд инкү тэхү. Наа түүл инкү гэдэг нэг юм амар аз жаргалтай эвсэг байх л тийм. Чи гэртээ байх та. Гэртээ яг уурч үрэхээр яах вэ? Яг үнэн яг уурлуулах яах вэ? Одоо нөгөө 9-р ангийн бүлд гинт гарч ирж болно шүү дээ. Түүл яах вэ? Гарч ирж болно шүү дээ. Гарч дээ. Гарч ил таарах. Өөрөө л ай хаку зүгээр гараа, LP зүгээр гараа гэдэг юм нохоргоо хөөхтргөө хэлчих юма хэлэн. Тэрнээс гэрт өөр тэгж нэг амар уур хөрөх юм байхгүй шүү дээ. Тэгээ уураа нохонд л гарч ирж гэсэн үү? Үгүй ээ. Нохоо өөр өгөл би нохоргоо ай чи зүгээр гараа гэж уурлаа. На хүү өөр өөр одоо уур хөргээд юм хэмэл ханху зүгээр гараа гэдэг юм. Тэгээ нөхөр уур хөрөх юм бол заа чи зүгээр гараа гэдэг ингээл байна. Нөхрийг яг заа чи зүгээр байгаа гэж яач вэ? Хэний хэлээд үстэнэ сонсоо. Заа чи зүгээр гараа. Бүгдийн бац тийм. Бүгдийн бац тийм. Нөхрийг өрнө бол бац нэт. Нөхөр бац үү тийм ээ нөө. Үгүй зөв. Нохоо жоо хөрөлттэй юм. Нохоо хөрөлттэй санагдана тийм үү. Хүмүүс яах вэ? Хүүхдүүд ойлгох чинь. Заа чи зүгээр гараа гэдэг. За, ойлголоо яач болиг. Нөхөр мөхрөл. За, бүнтгэ ойлголоо. Нохоо юм ойлгохгүй байхгүй. Үгүй ойлгоо. Өөрөө татгалаа шүү дээ. Тэгэд нохоо өрөвтэй санагдлаа гүн дэ. Тэрэс нохоог үчи зүгээр гараг бол нэг тэгээд дүг зүгээр болчихчих юм шиг. Зүгээр болно аа гээл тэхин шууд зүгээр. Аа гэхээр бүр аа ихэд л хөдөлгөөг болгочих юм байна. Тэгтэн зодсон биш үү? Ер нь нохоог аа ихэд хөдөлгөөг болоод бол манайхаа бол хаста аимшд зодсон. Тэр хэмжээ сургана гэдэг бол хуйгач нэг нохоо 3 жил зодоод нэг нохоо сурах шүү дээ. Оо за за энэ ч та. За баярлаа энэ ч. Нин нин ямар азар юу ус вэ син тээ. Гү яах юм бэ? Гү бийн дээр ингэсэн бол амар юм болох байсан ш. Гү яавч. За гуруулаа гоё. Тулах чи тээ. За сар. Найдтаа. Хитэ байтлаа чи нэг надтай тулгадаг болсон худлаа байна. Гэтэ таар яагаад тулахгүй юм? Гэтэ нөхөн ихтэй нөхөр хоёр тулгадаг байна тээ. Харин тий. Харин зэрэг л бодоол гайхчлаа. Одоо ихдэн нөхөр шиг найзлж байгаа юм ч удаа яах юм те. Гэхдээ эхнэр нөхөр хоёр чи яагаад тулгадгүй юм гэхээр хоорондоо харилцаатай болоод тулгадгүй шүү. Би тэр харилцаагүй нөө те. Харилцаатай юм уу? Аа тэгээд тул. Нэтүүлэг харилцаатай, нэтүүлэг харилцаатай юм шүү. Ой. Аа та хэзээ юм ийм ингэж ойлгодог бол. За одоо тэр сайн нэрэ өнгөрсөн 7 хоногт нэг боо юм боллоо. Ер нь ижил үснэг үү гэж боддсон юм те. Аа хой өнө ирэх штэ. Хой өнө ирэх штэ. Бажиг үү гэж боддсон. Хой өнө ирэх штэ. Тэ штэ. Тэгээ тэрнээс урайлаад бүгдээрээ гомо уулцгаая, бүгдээрээ лесби уулцгаая гэж урайлахгүй л байгаа ш. Зүгээр өөрөө таалагдсан үнтиг ингээл байж байгаа ш. Аа. Тэрэнд оролцох хэрэг байхгүй ш. Би зүгээр залуу хүмүүсийн дуу хоолойг сонсохыг гэж байна. Ого би бол тэр хууны өөр одоо өөрсдөө л явах. Тэгээ тэрийг одоо тэнийг тэрэнд их амир дэмжээд ч юм уу, тэрийг эсвэл одоо дэмжихгүй байх гэдэг ч юм уу тийм байхгүй ш. Тэ. Тэр хоёр ярьж би олноос ярьж. За бүгдээрээ сайхан уулцгаараа. Манайхан тэгээд Централ таврын 3 давхар байдаг. Кварц гэдэг тий. 3 давхрын зүүн жигүүрийн. За бүгд тэгээд яваад ойж хоод өдөр гоё холтой хамттай холтой биш юм нэрнгээс. Тэгээд ер нь амтгүй хол гоозар очт юм дээ. Эхлээд хоол нь идчихээ дараа нь ирт юм шиг. Тий. Гоё юм байна. Тий, эхлээд нөгөө хоолнуудыг намсаж агаад. За, пүнт чин сонирм болцоо. Нохоо удаа үрдэлтэй санагдаад ихлээ. Муур зур байхгүй зүтэй. Бага. Бас муур тав лөө. Тий. Нохоо цараа пүнт гэдэг нэртэй юм шигтэй. Нохоо ээлх. Нохоо ядаж пүнт гэдэг нэр байлтах уу. Пүнт гэж ядаж пүнт гэдэг. За би пүнт л дижээ л дээ. Нохоо үйдс дээ. Пүнт ямар нохоо хоёр юм. Франц булдаг. Франц булдаг. Аа. За. Хамгийн жижигхэн. Амар гоорх шүү дээ. Хоёр модош гоо юм шиг. Дичээ дээ хэвтэ. Үгүй. Тэгтээ тэр нохоо бол нэрээ тэгж нэг ойрлоход чимээг болтлоо. Нилэн зод болчихо. Нэг араа шүү дээ. Яг шүү дээ. Үгүй. Одоо энэ хараач надаас айгаад хөвтчихээ. Тэр. Тэгвэл ингэж бүр яриад гүйлүүлсэн наашаар. Энэ юу юм гээд тэгэхэд хөвтчихэж байгаа сте шүүд. Харин ингийн орн ингийн ордууд надад нохоч юм болов уу? Наа чи болов 3 жил бодволжээ. Тэр яг яаж 3 жил бодсон юм бол тээ. Ингээд зодолдөг нь бат орчлоо. Батур. Яхаараа 2 үрж байгаа нохо 3 жил задуул тээ. Пүнт гэж чи ихтэй нөгөө юугаа зодооноо битгэхдээ нохон дөр идэхгүй яа. Тэгвэл за. Уу. Хава бүр нэг цаадаж үзээгүй. Үзээгүй. Маань хоо зүгээр л энэ орж ирэхэд энэ гэр ингэдэг энэ ер нь айхаар хүн юм шиг байна гэж боддоо. Ног орохот хүүхчин шууд готлонтлаа ургаал өрөмөргөө цэвэрлэж эхэлж байсан. Йоо.
Тангуулгаж орж иж байгаа юм байна. Үгүй. Зүгээр юу диктатор юм ашиг. Мөнгө. Дэвтер гарч ин гэж шүү. Махаа махаа өрөө өрөө. Хоёр үтээ өрөө. Гүн дэвтер гарлаа нохоо ингэлээ. Нохоо ингэлээ. Бүгд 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 маяа энэ. Яа, тэр нохооны хувьд байлаа. Ямар хэцүү хувьд байлаа юм бэ? За яг болно болно. Тэр одоо нохоо зодох ч одоо эзнийх л ирэх баймаар. Зүгээр зү. Хүндгийн нохоо олж төрсөн. Би цодддгүй болохоор та хоёр зүгээр. Хүндгийн нохоо олж төрсөн. Яг одоо төрчихсөн. Алахгүй үстэй. Тий, яг ч алахгүй. Хан дээр нь хөлдчихө зум болохоор гисэн наач. Яг юу болж төрмөр юм аа? Яла. Алахгүй шүү. Алахгүй шүү. Үйлж шүү. Нэрэд их юм уу миний найз? Чи чамаг ямар ч намайг орж ирэх гэж ингэхгүй шүү. Үгүй. За, энэ хит нохоо чи. Тэр зөв сүнэ асуудал санагдлаа. Энэ хүүдэ авч гисэн анхных багада манайх бол гэрте. Яг миний гэр агаа бол айгүй их нохоо тийжээд үгүйсэн. Гэхдээ тэдрэнд дандаа мастино, авчарк гэдэг нэг юм дандаа юм том нохоонод. Хитгэн нохоо гоё. Хитгэн нохоо цаашаа харуулсан байл гэдэг асуултыг асуугаад байгаа. Цаашаа харуулах биш яг нөх харилж хүн шиг харилж тийжээд. Тэгвэл сайн байна. Тэгвэл сайн. Яг амтай харилдаг бол сайн шүү. Тухайн үед чинь тэр манад байдаг гэсэн мастиног тэр үед эксэлэр тулхий гэж хэлсэн байхгүй. Тэр бүр амар одоо нөх Харри Поттер дээр гардаг Хагридийн нохоо шүү дээ том саарал. Тэр. Тэгээд тулхий гэсэн чи үгүйгээ тэгээд ингээд амар хайрладаг өдөр болгон уул руу гаргаж ингээд тасгалын хийлгдэг дандаа хоолын чанж өгдөг мөгдөг гэд тухайд л амар хайрладаг гэсэн. Алуучсан манах тийм. Нохоо дахтай арчилгаа ихтэй амт шүү дээ. Гаргаан солилцоо нугаан муурч нөхөд өөрөө өөргөө харгалаа л яваад байдаг. Муурч юусоо тэгээд юусоо баг юу шиг юм бэл. Баг хуяаш шиг юм бэл шүү. Хоолын хоолч хоолын ажиллаад өчнө тэгээд юусоо тэгээд өөрөө яваа л байдаг. Усмус нь хоолын мөгч өөрөө усмус нь орохгүй өөрөө ороо. Уул усмус нь орчихсон гэж сав гэв. Зүгээр. Ой го го босцоо. Үндэлээ. Нохоо уу юу багхгүй. Чи заавал босно ороод нь шампун бо. Тий. Өөр го босцоо. Энээр үхэр үзчихээ тий. Би нэр үзс юм уу? Тэр хүнийг санацсан юм шүү. Харин өөдөө санахгүй юу? Чи энийгээ сана. Би ч юу нэгдэж штэ. Итрийгээ сана. Хамтгийнхнаа гарч ирээд хамгийн дөрөнд хамтгийнхнаа уулзлаа. Хоолтлээ. Гэсэн манайхан бас надаас ч жоо сэрүүгээд шүү. Ингээд бас жоо сэрүүгээд шүү тий. Хамтгийнхнаа санасан. Сэрүүгээд. Тэг надаас жоо ингээд зайгаа бариад ингээд ингээд юм гээд хоол өтсөн чи ингээд тийш уусч байгаа. Тэгэхээр наа за ингээд л тусдээ шүү л гэчихсэн. Тэгэд энэ нэгэ сана одоо нэг дээр мэдээг бол аягүй санд нь шүү дээ. Хуйгаа мөгэгаа. Одоо яг нэг бөөнөр ингээд нэг уулцсан нэг оройтой тэгэ нэг уйлхийн хармаар байдаг тий. Цөтөл юм шүү дээ тий. Пүнт Монгол эмгэгтэй жүжигчдээс юу нэг харж үлгэрдэж шаавдаа юм. Би урнаа гэж одна гэж хоёр. Урнаач болохоор ингээд амар өөр дээр ирс өөрчлөлтүүдийг хийдэг, амар зоригтой шийдэл гаргадаг. Тэгээд ерөөсөө өөрийгөө ингээд нас явж гин гэж боддггүй. Тэгээд ингээд бүх юм дээр залуу хөлтөөс илүү өөрчлөвчтэй тийм байх гэж үздэг. Тэр хүмүүсээс юм байх боломжтой шүү гэдгийг хардаг. Үнэхээр супер. Аа. Энэ би киноных нэрийг нь мартчихлаа. Тэр сүүлд нөгөө нэг галзуураа л үе гадаад тэр нэг тэр бол амар тий. Үзчихсэн. Залуу л эргэтэй жүжиг штэс. Эргэтэй жүжиг штэс. Боог яах. Гарит Балтарт наах. Балтарт наах. Ирээдүйд бааж явна гэж. Хэрэгний одоо чинь чинь одоо тэгээд. Ирээдүйд киноны жүжигчтэй гэсэн чинь бааж ингэсэн зогсож байгаа. Ингэсэн. Ховор болох гэж. Дагын цаг барааж ялцгаа ухаан тавлаадтай байхад бүх зүйл хордон. Өнөөдөр хэрэглэжтэй 5000 болон 8000 төгрөгийн цэнэглэлт хийх бүртээ Samsung Galaxy A7 ухаалаг таблеттэй урамшуулалт оролцох эрх хаваарай. Unitel. За, юуны тэгвэл ингээ. Юусоо чамтай зүс өнөөдөр яг гол юм ярих гэж болохгүй бол бид нар яг уулны. За, яруу сатагт ороод ирлээ. Баа шавааж та гой алхнаа гэж бодож исэн чинь шууд дөрөв курсэр нөхдөө танилцсан гэж юусоо бүх юм өнтөр гайч. Дууссан. Дуусчих жоох байхгүй. Тэгээ. Тэгээ яах вэ? Таныхыг ярих уу? Би ч юусоо болохгүй өнөөдөр ялтыхыг ярих уу? Ярих юм байхгүй. Ялтыхын байхгүй. Манай хуйгаал ярих юм байт тийм. Хуйгаал шатаж нэгтүүдд орохгүй юм шүүс. Тийм. Гол орж суухгүй юм шүүс. Та хоёр хаал идэхгүй юм би л ганцаар идэх юм. За яах вэ? Хара амар хол байгаад наа. За би авч гээ. За тийм. За тийм би тийм. Тав гээд дуу. За яг хэлээд тийм. Бүрцэн сонгиныг идэе. Үгүй ээ идчих юм сонги юм уу? Үгүй би им шаржинаар өмдөр таахгүй. Тэгээд тэр дахиа гэдэг. Аа зүйтэй. Тэгээ талах хэдий. За. За.
Тэгээ тэр салатыг идэ. За салатыг бааж аваад тал. Зөвхөн очно гоё. Болцоо. Очно гоё дайл шүү. За. Бааж миний нэз юу гэх юм. Ажих хата болно. Эмлэг хаал нэрээр хэрвэл. Ой ой. Нэр гисэн. Эмлэгт ороод эмлэгт ороод хөвтлээ. Нэг доног чи гэртээ 7 хоног халуурсан учраас махад цатлаа ингээд нөгөө халуураад хөвтөж байгаа шүү дээ. Эмлэгт ороод хоол байтал хоол идэх үт. Түй. Миний үнэр алд амт алгуулчих гэж бодлоо. Ой яана. Бас муухай юм. Гүгүд нэр гисэн. За ингээд амтгүй өнөрхөө болчих тийм ээ. Бусдаг айх ингээд бодчихсон чи зүгээр л усаал ирүүл холчих амтгүй байх юм шүү дээ. Эндгээ олчих юм уу? Амтгүй юм нөгөө. Ийгүүд олчих давс багтаа нэг тэгэхүд би түү за ингээд дуусчих. Тэгсэн чи зүг иргэдээр нэг хоол ирсэн чи амттай ол явчихдээ. Тэгээ байжтайгаа буцаа нөгөө хоол ирсэн чи. Ер нь тий ер нь эмгэг олчих зүв, ирүүл хол зүв. Гэхдээ ирүүл хол чи ер нь амтгүй гэдэг юм л шүү дээ. Тий тэгээ би чи тэгж нэг жоохон сандарсан шүү. Чи та эмгэг олд эдсэн мэт. Зүнд эдсэн шүү дээ. Эмгэг олд идэх ёстой байхгүй турдаг байхгүй. Тэг хурдан идэх турдаг. Яг олон юм байна. Эмгэг олд ер нь идчих хэрэгтэй юм. Гэхдээ бол тэр нэг амт амт бол эмнэлгийн хоолных биш байсан мэт шүү өөр юм байсан мэт шүү тэр миний хэрэгтэй эмнэлгийн хоолоос сонсон байсан мэт. Гэхдээ нөгөө эмнэлт хийж байгаа хүмүүс угаасаа нэг гоогны эмнэлгийн хоолоо идэх гэхчүүл зүгээр зүгээр тахгүйгээр зүг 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 тэр чинь л хамгийн зүг шүү. Сүүлд гоё эхний өдрийн гээд жоохон байж хоёр дахь өдөр гоё хамттай болоод бүх юм гоё болоод эхэлдэг. Таалагдаад асаад эхэлж байгаа. Асаад эхэлдэг. Чи өөртөө тийм хоол идэх юм бол ч ёстой жинхэнэ 52-3 бол шүү дээ. Мэжийн мал идэх сар байш шүү дээ. Тэгсэн хэдэл дурж байна. 44 басна шүү. Ээ базар ан 50-аас 50 мөндөр хүн ч бас 44 үлдчихсэн. 50-аас 44 толгойл үлдчихэж байгаа юм чам. Чи бас чүбө чүбс л болно уу? Тэгэл таны өрөөдөө байхгүй чүбө чүбс. Тэгээ нөгөө минийхийг бодох юм бол нөгөө минийх бол яг нөгөө бөөг чүбө чүбс. Нэг их болох нэг баг багт нэг шүгэлдэг юм шиг байна. Бид нэг залаад шүгэлдэг нэг оцгооч гэдэг юм шиг тийм толгой үлдэн. Тэгээд минийх бол яг бөөг чүбө чүбс. Тэгээд манай найзууд энэ тэр баска нэг үлдчихсэн шүү. Нөгөө манай хүн баскаг мэдэх байх. Юу бид нэг нэг хоролдог. Баска гэсэн чинь л Хонконгийн онгоцны будал дээр 3 цаг алга болчлоо. За, яах гээд таа гэсэн чил. Надад нэг хамгийн том чүбөө чүбс авахгүй л 2 цаг алга болчоо. Тэгээд ачаа юм дээр нэг ийм том юм ийм том чүбөө чүбс авчихсан. Оо, тийм том юм уу? Ийм ийм том юм. Зүгээр намайг хорлож байгаа юм дэр ихгүй зүгээр нэг нэгээ тэгж чадах гэж байгаа шатнал тийм үү нөгөө юу дэр ихгүй юу? Тийм нөгөө тэгж кайф авдаг нэг нэ би нэг өгөн. Гүн дэр найз удаа хэр харалт юм? Харалтгүй. Харахгүй. За, энэ ч юм уу? Өнөөдөр эндээс инхийн цагаан тагтай болоо. Гүү, хорлохгүй шүү дээ. Гүү, тэгээ бит ингэж муухай шүү дээ. Гүү, яаж хорлох юм? За, хорлохгүй гэдэг чинь бид нэг нөхөрсгөө шоглохыг хэлээд байгаа байхгүй юу? Харин тийм биш, шоглохгүй. Шоглохгүй юу? Тийм. Яа, тэгээ хараар нь улаал явчихдаг юм. Би хараар нь бүр муулдаг. Сая балаа ир хүн шиг байхгүй юу? Ир хүмүүс ч л таны шоглох. Харин ир хүмүүс ч одоо юм хог юм болчих тээ нэрээ. Биш, ир хүмүүс шоглодог байхгүй юу? Аа, шоглолт нь мэдгүй. Нүн ингэж хараар нь муулна гэсэн. Нуруугарч өгдөг чинь үү? Нуруу Яг хөө бэлтгэл хийгээд нөө хөлстэй гараад сая нэг гэсэн үлээ 2-3 хоног өвдсөн. Гэхдээ наачаа даа далууж урах гэж. Тэр чинь далаар ч өвдөж ийнө гэж асуудэн шүү дээ. Асуултаа зөв сурахгүй гэж. Үгүй яг хөө. Надад бас чинь л уран. Үгүй яг тийм. Үгүй бид нар сахилахгүй. Гэхдээ би нэг тэгэж хадаад эсвэл армараар нь муулдггүй. Одоо яг чи ингэ хорлдог хүмүүс үүд чи амар муухан муу хорлдож тэр чи өдөч одоо яг чи нэг нэг ингээд гизсэн өвдөд гитсэн өвдөд 0 одоо 0 бол орохгүй гут нь шууд нөгөө 0-ийн цаасанд нь перцмерц ингээд нөгөө яц цацчихдаг. Гү тийм шүү. Ирчүүч шүү. Гү яах байлаа нэ. Нэрэ тэгэл нөгөөт их ингээд бүгсэн ачаал тэгэл тэгэл дуусчихаг. Хоол идчих жоо юм байсан. Sorry. Гэ тууд бүр тийм бүр байхгүй. Байхгүй юу? Яа ундаа чих цав байхгүй шүү. Хин гингээр очиад перц засгаад. Чи тэг нохоогоо жоохон хорлож морлох юм байхав. Таарлцсан цагтаа хайрлаад хоол ундын нөгөөд усыг нээж өгөөл тэгээд жоох хэрэгтэй. За яг байна. Энэ бүр өөрөнд даа дохоц замаг энд ч нэг ингэ цагцтай гэж хэлдэг байна. Хоёр л тэр ингэ. Тийм байна. Анзаарсан бол миний стори дандаа тийм юм юутай явдаг шнь. Одоо за одоо имиж өгдөн шүү дээ. Тийм юмтай байдж та. Одоо энэ дээр бас нэг авталт. Ямар Дээр нэг баян ийм юмтай юм уу? Оо тийм. Эможи тавьчих юм аа. Харин тийм нэг нэг харагдаад байгаа байхгүй яг юм Иесүслэг тийм. Иесүс. Манай нэвтрүүлэг үг нэг худлаа ярьдаг уу? Иесүслэг хүмүүсүүд ч ихтэй. Иесүслэг хүмүүсүүд ч ихтэй ер нь бол дугуун. Банк тийм. Ерөөд гэсэн тоглодгоо да. Тэр чинь миний ажил. За за за. За яах вэ? Яач вэ? Яасан өвдөд гэсэн үү? Яах вэ? Баруун баруун. Яа чи? Яасан зөв юм унцэм явж чи. Нөгөө нөгөө яа. Саарсан уу? Яасан нуруу унцэд гүйж авсан чи. Энэ нөхөр гар тийм ингэж байгаа. Би эмхтэй байх хэрэгтэй.
Нохоо ингээд нохоор явах. Тэгээ нохоо ингээд. Гар ингээд нохоо юм шүү дээ. Жагсаа жигтэй гисэн. Дараа нь үлдээд байх. Юу маргаанчтай байхгүй гэж байхгүй бол. Гэтэ ер нь бол жоохон байж өгдөд юм гисэн. Хүмүүсийг бол өгдөд өгдөг гэсэн юм тий. Үгүй би ч гэдэг сахилахгүй тэгж амар юу хад биш. Биш тий. Хүн харлах сахилахгүй утгагүй өөрөө л тэр нэг юм хийж байгаа юмдаа баярлах сахилахгүй. Гэтэр нэг үнцэн асуултууд байдیں۔ Шоудлтыг юу гэж боддیں۔ Шоудлт өстой одоо нэг стресс гаргадаг хэрэгтэй найз нөхөддөг гоё явах боломжтой юм. Тэр нь нэг тийм буруу юм хүм гэж боддгоо. Аха. Одоо ингэ ер нь найзтайгаа хөөрхөн явдаг шүү. Одоо л уугаас сурцсан мэт тийм тий. Одоо ер нь тийм тохируулж уугаас сурцсан. Тохируулж сурцсан. Хамгийн дэд нь хэдэн хоног уух вэ ер нь? Аа тийч олон хоногор олоож үзээгүй. Дээд нь 2 хоног 2 хоног саяхан юм байна. 2 хоногт 2 хоногт ер нь нөхөр мөхөр уулах уу? Тэгвэл ягч юм ягч. Гүү суурлах юм бол. Тэ нэг тийм. Хоёр хоног, хоёр хоног арх ууцсан өнрөө уурлах юм бол жинхэнэ ингэвэл нэг болох байсан. Аа бидэд муутай тийш уурлах болохгүй. Тачаа мача ихтэй болсон. Хоёр хоног баруун зүг ингэ явцсан. Яах гэдэг юм бэ? Яа. Ой. За манайхаа. Яг баруун зүг хоёр хоног ингэ явцсан үнийг өгсөлтөө. Өөрөө нэг үүтэй. Зүгээр. 2 хоног бас чанга шүү. 2 хоног чи 48 цаг гэсэн үг шүү дээ. Аа үгүйгүй үргэлжилсэн нь үгүй. Нэг өдөр нь уугаад ингэчээ маргааш нь дахиад төрсөн өдөр ч юм уу тгийж явсан. Үргэлжилсэн юм гэвэл. Тэрнээс ингээ уугаал ингээл унжил уугаал ингэж байхгүй. Нөхөр бол юу ч хэлэхгүй юм шүү дээ. Зүгээр л юм тий. Нөхөр юу хэлэх юм бэ? Харин чадахгүй юм чи. Одоо болцоо миний хана амьдралаа алдсан шүү дээ. Бүгд тийм амьдралаа алдтал уултгүй л хэвчээ. Ямар би ч нэг 2 хоног нохоо мохоо чи өсөөд инжтэй гэдэг юм хэлэхгүй. Юу гэж хөргчөөс ажлаад нохоогоо төвччээ явах юм бэ? Тийм ээ тий. Гэхдээ л ер нь хани одоо жоохон болохгүй мө гэж хэлэхгүй тий. Тэгээ 2 хоногт юу хэлэх юм шлээс энэ. Тэгээ л нэг юм. 2 хоног юм хэлэхгүй гэж айгуун сайн сургасан байгаа байхгүй. 2 2 тэгээ сард 2 хоног хэрүүд хэдэн одоо болох вэ? Жилдээ нэг 2 удаа л. 2 хоног бол адрес 7 хоногт нэг миг бол ингээд л баймж та. Байнга чашин тий 7 хоногт нэг юм баг тийм байр байх магадгүй. 5 4 болгоно л уус гарна үстэй. 5 том автгалтай биш ээ. 8 сард төрсөн өдөр өнөдрийг л. 7 хоног нэг өдөр болно шүү дээ. Ер нь бол болно шүү. Ер нь аль клаб болох вэ? Тэгтээ. Яг клаб лав жоохон дургуу дөө. За юу нэг караоке. Тэгээ зүгээр ингээд найзуудтайгаа ингээд хамтдаа суугаад ингээд юм юм яриад ингээд байх. Ах байх гэдэг юм. Үгүй шүү та нар зөвхөн гэртээ найзуудтайгаа сууд юм уу? Баттай ганцаа лаунж. Харин тийм газруудаар караоке мароке бас хэцүү үйд юм аа. Жохон хөгжим чангарангуут нэг юм тохгуураад идэв. За цац. Чи ч одоо хэдтэй вэ? 28. Би зөөр нөө багасаа нэг тийм хөгжим сонсоогүй. Зөөр зургатаар гарч ирсэн хөгжмийг сонсдог байсан болохоор. Зургатаар ямар хөгжмүүд явуулсан байна? Ханад онод л. Юу гэсэн юм бэ? Ер нь дуу хөгжмөд жоохон хол юм аа. Тийм үү шүү дээ. Жоол юм шүү дээ. Тэ жүжигчин хүн чинь дуулах нэг авиас чадвар байх хэрэгтэй шүү. Тэгээд тэр авиасыг олох юм бол завгүй сонсгох юм байна. Тэгээд бүгд одоо унцын нэг ч. Гоор нуржиглээд бай. Үгүй тэгээд заавал нөгөө нэг амар сонсдог байж ш дуулах хэрэгтэй гэсэн үг биш шүү. Би сонсдог гэж үстэ. Жүжигчин хүн чинь нэг дуулах. А тийм байна. Би ч ихтэй ойлч хүн л тээ. Тиймээ тийм би ч ойлч хүн чинь. Ойлч чинь жүжигчин бохгүй өөр юм тээ. Дуу чинь жүжигч юм биш үгүй юу? Ойл чинь жүжигч юм. Тэгээ фундгээс их хүн ингэж асуулж, дуулдаггүй гэж асуулыг гэж хариулах уу? Наа дуулнаа л хин. Дуулнаа л гэв. Аа тэгтээ дуулнаа гэдэг маань юу гэж хэлж байгаа лээ? Дуулна гэдэг нь чинь шууд дуулнаа л гэж хэлчих юм уу? Тий. Тэг караоке дорны 2-3 дуулдгаал дуулнаа гэж хэлчих юм уу? Тэрийг л асууж байгаа. Чи дуучна уу гэгүү үзтээ. За хаад. Тийм биз дээ асуулт нь утгаал тий. Дуулдгүй л гэсэн. Чи дуулахгүй гэж дуулнаа л хэмэ тий. Чи дуулдгүй гэж хэлсэн. Та караокед 2-3 дуулт юм уу? Тань нэг та караоке орлоо. За тий. Аа за тий ингэ гэж. Мэдээ караоке дото манай идэл аягүй сайн дуулдаг шүү дээ. Гэхдээ дуулдаг гэсэн чинь саяхан манай нэг зоч орсон байхгүй. Аа. Чи дуулдаг үгс дуулдаг хизээ хаан дуулдсыг цэцэрлэгт байх та. Юу глээ цэцэрлэгт байх та тэр чинь найрал тууны юмд ороод дуунд явсан ч гэлөө тэрийг нэг дуулдаг гэж байна. Тэр надаа 30 хэдэн жил юм нэг юм байдаг байхгүй. Тэг тийм болоо л гэж асуухгүй. Тэгвэл би бүр дуулд юм бэ нөө. Бүр дуулд юм байна. Тийм би цэцэрлэгт байх та дуулж исэн 10 жилдээ найрал тооны хамтлаг байсан. Тэгэхэр дуулд юм байна. Чамаас өмнө хамтлагтай байсан. Бүр хараагүй байна гүм. Гүү штэ. Яаж чамаас өмнө хамтлаг. Тийм штэ. Тэгээд дуулахад одоо чи ингэ сая бүр хилдэг гэсэн штэ. Бүр хилний энэ одоо дасгал маслыг одоо таа жижиг юм болохоор баян ингэ хийч одоо засах уу? Хилээ бүр хийсэн гэсэн тий. Бүр атак. Таг бүр хиймүү. Тийм. Тэрөөс байнгал а усгаж о гэж хэлээд юм гэсэн үү? Үгүй үгүй. Бүрэнхий гэхээрээ зөвөр нөө зарим усгүүдийг хэлж чаддаггүй байхгүй. Харин тийм 35 усгийг хэлсэн. Чи одоо амар хэцүүлж байгаа шүү дээ. Иш энэ төр гэдэг нэг юм гур усн дээр ирээрэ гэдэг. А 90 усг бол хангалттай хэлнэ. Угаасаа нөгөө нэг 6 усгийн нэг усгаал бол хэлгээд болгоод хэлчихсэн юм зү?
Тэг дууд уулахаар чи нэг үсэн дээр л яваад гэсэн үг. А гүгүү. Дууд уулахаар харин зүгээр одоо нөгөө яг хин чахлах шиг ярихаараа юм сонио аялагтайгаа ярьдаг хэрнээ дуулахаар зүгээрэд чи. Матхийн аялагтай. Тийм минийх бас тийм. Дуулахаараа бүрэн гэвш. Дуулахаараа дөрүүлж чи. Гүйдэг юм уус ярьдаг шүү дээ. Тийм. Ийм тэгдэг хөгжлийн бэрхшээлтэд орох уу яг яг юм чи. Үгүй энэ хөгжлийн бэрхшээлтэд биш. Гсаад байгаа ч. Тэг чи манай найз нэг ус бивиг ингэж явуулд юм аа. Манай нөгөө нэг оогийн найз үтэнд үдчих. Надад бити солио тэрий ч бодох бол би 3 ус хилдэж үлдчихдэг шүү. Тэр ч тэг хөгжлийн бэрхшээл биш ээ. Биш шүү. Бишээмш би зүгээр бид нар ингэж явуулж ингэж яадаг байхгүй юу? Маацдаг байхгүй юу? Хүн ч бас хаяа жоохон хадгаар захгүй бол ер нь. Гэхдээ би бас нэг юм асуучих уу танаас? Та ингэж нэг нэвтрүүлээ нэг зочинтой эхлээд дуусан туслаа ингэ ярина да. Тэгээ тэр зочныхоо юу ярьсныг ер нь санддаг уу? Дараа нь үдчихэж байгаа шүү. Реакцийн багтээ. Би ингэж яриад ингэгүүд энэ шал өөр юм юм. Би чинь шал өөр юм. Олцооц бүгдийг нь ойлгоо. Бүгдийг нь авч байгаа. Гэхдээ би бол сая нэг 10 удаа нэг яг эмлэг эмлэгтэй жоохон мангар болох юм жоохон мангар болцсон байгаа. Тийм зөв хүн юм. Мангар санаа чи юм. Хүний нэг ингэдэг юу болцсон? Маа санаа чи рефреш ахгүй. Тэгэхээр бүх нөгөө ядаргаа гэж ингэж арилгаж өгөөд одоо бүх юм чи шинээр инстол хийж байгаа юм заяа. Танаас чи мэдрэл биш ядаргаа гэж тайлж байгаа гэж хэлж байна заяа. Баярлалаа. Миний өнөөдөр ядаргаа тайлж байгаа баярлалаа. Тийм. Тэгээ нөгөө пүнд төрөнөөс шиш чамд ингэ дургуулж аягүй бол илэрхийлээд байна. Яриа таслаад байна. Та чи ямар сонирхолтой юм бэ? Арайчтэй юм бэ? Ийм нэг төвчнөртэй байвал майл гэдэг аягүй дургуулж илэрхийлээд байгаа юм яаж тээ. Тэгээ эн чи нөгөө эмлэгтэй ч л албатаа шүү заяа. За за. Тэрнээс нөгөө ингийн үеийн бааж бол ингэхгүй шүү дээ. Би нөгөө гайгүй болчихвол гайгүй яваг. Яг энэ дээр нь чи таарчлаа шүү дээ. Sorry. Тийм азгүй багт яхат. За одоо очио олдог юм байна. Тийм амир. Пүндгийн одоо кино чинь хорингтай кино. За тэгээд байлдаантай тэр дээр нөгөө зодолт модолд шүү дээ. Гизмцээ гарах гэдэг болов. Гарах шүү дээ. Тэгээд турчул гарах 44 болчихвол яах гэж гизрээд орох гэдэг. Үгүй гиц одоо үгүй зүгээр хэвийн хэмжээнд байх л та. Тэгэхгүй бол ингээд нэг ингээд юм гарах юм ба шүү дээ. За битээ. Битээр л үгүй. Битээр угаас гарцсан байгаа. Таарах чинь болохоор иймэрэй байгаад байгаа сте. Ингээд нэг юм те. Тэ нэг юм. Нэг жижигэн. А муу болохоор энэ хавда ингээд доор нэг юм нэг хог юм баггүй. Нэг юм бол бас яг бодолгүй өмсөд нэг юм гэчин те. Монгол гэр хан шиг юм. Тэгвэл минийх болохоор ингэж явсан энэ доор нь ингээд байнгут тавир шижиг юм баггүй. Энийг арилгах чаа болохос нэг гизээ гарах гээд байгаа. Бид нөгөө түрийн дүрмүүд төр чинь би яг хэлсэхээр одоо түрний юм ярьж байгаа шүү цаа. Шал өөр юм ярьж байгаа шүү тэ. Сайн нэг гизтэй холбоогүй шүү. Одоо тайлбарж авах боловч тэ. Нөгөө бид нөгөө тоглоод нөгөө 168 юу Kai Mai гэдэг бид тэдний нөгөө ингээл нөгөө бүрк хийлдэг клаб хаус мууста тэрийг хүлийн бишэлтэй гэдэг ингээд тоглоод байдаг хөх. Тийм болохоор түрүүнд хийж байгаа шүү. Манайхан бас нэг зүгээр болохгүй. Манайхан ч шууд ойлгодог хүмүүс айгүй болно таа шүү. Энэ инглээд хэлээ нөгөө хоорондоо дандаа маазраал бид нар ингээд шүү тэ. Тэгэхэд гэж яахгүй юу? Тэгэл гэсэн. Тэрэс бол гэтэл чи тэр хоёртой нийлээд нэг нэмт нөгөө тэр цатар чи нэвтүүл гэдэг шүү дээ. Аа юу боёхи яа яа. Боёхи. Боёхи гэдэг. Би гоёлоо яах юм бэ? Тэгвэл бүгд их ястаа тийм боёхи гэдэг гэж ястаа мэдсэн нь. Би ч сайн мэдлээ. Тийм үү? Тийм анзаарахгүй нь. Анзаарахгүйсэн. Амар хичээдэг байхгүй юу? Зүгэл тийм юм тий. Тийм ээ тийм. Хичээвэл болдгүй юм байна. Үнэ. Саяхан нөгөө манай ажил дээр нэг хүүхд ирсэн яг ингээд бас нөгөө хилээ ингээд хазаж юм гэж бүрэн хэлдэг. Тэгээд чи наадхад засчаа хүрээд ирээ. Тэгэх юм бол би чамд шууд ингээд тайлбарлачихъя авъя гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр тэр хүүхд тэр үзэж байгаа бол амар том урам зориг өгөхөөр хичээл зүтгэл байна л да. Тийм шүү. Цэник хордлогоо сэргийлж шар тайлна. За, манай блогийн төгсчээр эрүүл мэндийн ус Экос бааж спонсоруудад танилцуулахгүй бол эсвэл би бүх мөнгө авчихъя. Би танилцуулчихъя л да. Тийм. Тэгээ пүүл мөнгө. Мангар ажилсэг тий. За, Экосын бабл ус. Оо, юу тийм. Гэхдээ чи баблыг өнөөдөр баг ууж байгаа юм шүү. Тийм, сайн хада. Гоё байна, гоё нэгэ. Хөөхө. Хөөхөн усан дэж хөөхөн гэж байна. Нөгөө юм одоо нэг юм баблтай уснуудыг би уухаар нэг юм дараа нь хихрэх гэж байгаа юм шиг тийм мэдрэмж төрүүлдэг харин тэлгүй байна. Тэгээд баг баг аваад. Миний дуртай нь болохоор яг ногоон буюу одоо яг үнц одоо. Ингийн тийм наад зах нь болоо одоо гоё зөөлх нэг тийм арилыг зөөлх амттай тий. Гоё амттай. За тэгээд мэдээж хэрэг энэ UB Hero. Тэгээд UB Hero-гийн урайлга нь бид хоёрт бас их таалагддаг юм гэхээр та ингийн зүйл дээр ч баатар байж болно гэдэг уриатай. Аа. Одоо нөгөө хин нэгэн тусласан тий тэр нь зүгээр ингийн нэг тусламж болооч тэр нь босцод бол баатарлаг үгүй байж болно гэдэг уриатай юм хамт олон байгаа гоё уриа байна тий за тэгээд пүнтгэ уухахаа өмнөх болон дараа нь шар тайлах зорилго дээр цэнгийг ууж байгаа 48 цаг дээр уусаа жинхэнэ барьж штэ наачаа ок өнөөдөр нэг хайрцаг өгч байгаа за тэр маа найзууд юм дууцаа аваач чигнэ дуулаа л дуулаа л алах юм гоо миний яг ойрын найзууд манайд
А нөгөө манай гэдэг чинь. Өнөөдөр дуудлаад байна. Бид өчтөрийн стори харсан. Өчтөр нэг стори үзсэн чинь. Бас ер нь 24 цагийн дотор ер нь 30 жил байсан тийм нэг стори явьчихсан. А тэр нэг пив толгож байгаа. Пив толгож байгаа тийм. Тэр мөндөө ууж байгаа. Ирүүл миний хитэ нөгөө шар таадаг тийг гэж бити ойлгоорой. Энэ нөгөө илэг хамгаалахгүй тийм. Хой бид юм шүү гэж хэлмээрээ. За тэгээд бас түрүү хэлсэн. Та бүхэн simple application-ыг ашиглаад дээрээс нь одоо нөгөө бүх маяг амар болчихлоо шүү дээ. Гар утсан дээр таны шууд нөгөө зээл ирэх гүсээд хүссэн автомашина 300 сая төгрөг хүртэл автомашиныг зээл авах ингээд application-аас шууд авчих боломжтой болчих жоохгүй. Тийм. Тэгээд дээрээс нь нөгөө чиний санхүүгийн тооцоолол чадамжийг тооцоолоод өгч ин тэгээд чи уух гэж байгаа зээл авах гэж байгаа пүндгээ өнөөөр хэрэггүй юм яарсан байж таа гэдэг simple хэлээд өгч байгаа юм. Уяасаа амьдрин тий. Чи ингээд шууд ингээд үгүй ингээд анхны үйлдэлийг хараа гэж нэгсэн юм аа тий. Бүгдийг хараа гэж. Чадвар буцаага төлөх чадвар бүх юм чинь тийм ухаантай байхгүй юм. Төлөх чадвар чинь л тооцоолох байхгүй. Чам дээр үлдээ. Би ямар нэгэн даатгал матал төлдгөөр нь авч болох юм уу? Болон чам дээр үлдээхдээ нэг 4-500 мянга төгрөг гарчихгүй байна. Хаттаа 4-500 гарч байна. Аваа шүү. Нэг мэд даатгал төлдөө. Ямар бэлээр энэ түрүү энэ сууж хахад ялтай чамд бол 50 сая гарч ирнэ гэжсэн. Намайг 400 мянга. 50 сая ч юм болохоор машин дээр гэсэн. Би машин л бодож байна шүү. Аа би сая чамсаг 5 дахь шоунд дээрхээ 4 таамаглаа. Би тийм шоунд мөхгүй шоуд чи яах юм. Тийм шүү тий. Гүү гүү 4 500 гэхдээ 5 дахь өдөр чинь бас гоё би гоё зээлэн шоуд мэс гэдэг чинь гоё. Бүр энэ түрүү 5 дахь өдөр бити гарч байгаа. Тэгвэл 5 дахь өдөр бити гарч байгаа. За тийм шүү. За тэгээ өөр юу болоо ялтай. Ясмэ. Өөр юу вэ? Батвагийн ясмэ. За тэгээд Unitel энэ удаагийн дугаарт маань ажиллаж байгаа. Тэгээд бүгд ер нь Unitel таамарч ажилладаг юм. Амжилт нь түүх байна. Би Unitel өнөөшний юмнуудад оролцож нөгөө нэг тийм баха харин. Харин нөгөө оролцмоор нь. Тэгвэл хэлчих жоох ч юм уу. Би бодоод авахар нь би нөгөө хандгийн асуултыг асууч үгүй бодоод. Ямаач ажиллаж штэ. За тэгээд нуутан шичэлтэй. Тэгээд ер нь тиймэрхүү юмнууд нь оролцдог. Тэгээд би Unitel-ийн алтан дугаар барьдаг бас. Тэр Unitel-тэй айгүй ойрхон. Миний хүү бас Unitel барьд ер нь. Гэр бүлийн. Тийм тийм. Гэртээ Univision тий. Тийм. Гэртээ бүр бүх юм өстэй. Сайн үлээ амар реклама. Амар аас тий. Нүхрийн гэр Unitel гэдэг юм шиг. Нүхрийн маань одоо юу даваа гэж хүм байгаа. Тэгээ юутэй болол ботой. Тэгээ Unitel маань түрүү хэлсэнчлэн 50,000 болон 80,000 картын цэнэглэлтэй ухаалаг таблет хож гурамшуул уралдаан зарлсан маань. Тэгээ ухаалаг таблет гэдэг нь одоо энэ хүүхдүүдэд маань одоо ер нь бол маш хэрэгтэй болчихсон. Ялангуяа энэ одоо энэ сургуулиудаар корона гараад байгаа үед те цахим хичээлүүд төр хүүхдүүд маань их хэрэгтэй болоо гэж үзэн. Тийм учраас зүгээр хэрэглээгээрээ ухаалаг таблет очих юм урамшуулыг зарласан байгаа юм байна. 7 хоног болгонд шатарулж байгаа юм байна лээ. 10 сар дуусталчихсан шүү дээ. Тэгэхээр та бүхэн бас зүгээр юугаар цэнглээд таблет бол ийцэн болох боломж байгаа юм биш үү? За тэгээд мэдээж хэрэг бол тэгтээ цаг ил болж байгаа нэрэ. Цаг бол арай болоогүй юм шиг санагдаад байна. Цаг болж байна. Арай амар хурдан шуураад Тэгэрэг ба. За, болог уу. За. Одоо ингэ ихний цагаар манд явж байна. Одоо дахиад 30 минут. Дараагийн раунд шүү дээ, тий? Энийг одоо өнөөөр яах вэ? Найзууд таа, тий? Тий. Манахаа. За, энэ нэвтрүүлэг гарахад наач дууссан байна. Энэ нэвтрүүлэг гарахад энэний үр дүнг мэдэрчсэн. Энэ гайгүй юм бэ, тий? Гэхдээ наач нэг зөвхөн шаар тайлахгүй шүү дээ. Шаар тайлаад бас элег хамгаалах бэлтгэмэ шүү дээ. Нэг одоохондоо яах ингээд сууж. За, ингээд би энэ шаар авчих. За, тий. Тий. Энд аваа тавьчих. Гэхдээ энэ нэрэн гэсэн. За, пүнтгийн одоо жүжигчин хүнээс том мөрөөд том зоригтой яагаад гэвэл жүжигчин хүний фантаз их байдаг учраас асууж байна. Пүнтгийн холын ирээдүй буюу холын зориг буюу ер нь одоо ингээд хүсэл мөрөөдөл. Азиас дэс Солонгос хятадас Соливуд руу буюу дэлхийн хэмжээнд маш олон жүжигчид гарч байгаа. Тэнгүүд яг Монголоос бас яагаад гарч болохгүй гэж гадны уран бүтээлүүд дээр ажиллаж үзсэн. Тэнгүүд бол ур чадрын хувьд ч гэдэмүү те ямар нэг юмны хувьд дутагдахгүй байсан юм шиг санагдсан. Тийм болохоор нөгөө нэг тэр тал руугаа илүү одоо өөрөөх нь нөгөө хил усны мэдлэгтэй өшөө нөгөө скиллүүдээ нэмж хагаад ер нь тийшгээ дөхтөх юм уу гэж бодож байгаа юм зэрэг. Тийм зэрэг. Сая одоо нөгөө гараад байгаа Marvel-ын киноч юу вэ? Чанши хэлээ юу вэ? Тийм чанши. Чанши дээр 2 Монгол залуу. Чанши дээр ч манай одоо энэ Action Crew Stunt Монгол Stunt team гэдэг байхгүй юу? Би хамт бэлтгэл хийдэг байсан. Тэнгүүд эднэр болохоор бүр ингээд Аз талаасаа Яава. Дэлгэл хийдэг юм гэхээр хөлмөл ороод ирэх гэж байна. Аз талаасаа ер нь бол стант буюу каскадиороо бүр айгүй мундаг. Тэгээ манайхан ч амар юу хувирал цайтай царилэг болгоё гэвэл үсийн тасал царилэг болчихно. Шууд дээр үе нэг баатар болохыг гэвэл үсийн нургуулал болчихно гэе. Амар хувиралтай айгүй давуу талуудтай. Тэгээ манай тэнд ажилласан бас Марлин киночин тэр
Аа нөгөө мулаан биш. Мулаан дээр ажилласан байгаа. Тий. Тэгээ би тэр өдөртөө болохоор эмгтээчүүдээс эмгтээчүүдчтээс хамт бэлтгэл хийдэг байсан. Тэг яг бэлтгэл хийгээд Бээжингийн академи, Бээжингийн фильм академид би бас тэтгэлэг авсан. Бас Монголоосоо бас татагдаад явганга алтаад. Тэгээ очиод оюутны байраа үзээд ирж явахтаа ослт орсон. Тэгээд трийг ингээд кэнслээд ингээд тийм тийм ер нь тийм болоод би явж таагүй. Тэрнээс биш тент бэлтгэл аягүй мундаг болсон байсан. Сургууль маань амар хүндтэйгээр хүлээж исэн. Тэгээд жоохон жил нь хойш хойшилсан. Тэрнээс биш а нөө зориг морилго бодол мод бүх юмуд нь яг хэвээрээ байж байгаа. За тухай юм байна. Манай бүтгэл ер нь алхах юм байна уу. Тийм нөгөө би бол гэж одоо Холливуудаас аим шин киноны юу аваасай л гэж одоо хүсэн юм байна. Тэгвэл алх шүү. Тэгээд нүд нүдөд алхах гэж. Наад үтцэн цаашаа. Гэхдээ чи бүтэрэгч бол жижиг нүдэлтэй. Түр өглөө ямар ч тоолтгүй нүдэлсэн үү гэж. Одоо тоолт нь харагдахгүй л гэсэн шүү. Тэг харагдахгүй. Том нүдэл уусаа тоолт харагдахгүй. Жижигчд одоо ингэ жижигчтэй нэвтрүүлгээр оролцохоор ярилцгаараа угаасаа ингэ зориг нь Холливудтай ингэ том болч дээрэс нөгөө нэг Холливудад ирж очдаг ингээд юунууд айгүй их болчтой. Тэгэхээр энэ бас манай жүжигчдэд бас нэг том хаалга нэгтчихэд байгаа гэж бодоод байгаа шүү дээ. Тийм. Тэгээд тэр жимээр удахгүй алахаа. Тийм, тэгнэ. Баярлалаа. Тэгтээ нөгөө шоуго багсахгүй бол тэгээд өөр жимээр явчих шүү дээ. Ээ, миний шоу тийш нэг зам мама алдаа. Оо, 48 цагийн шоу. Тэгээд юу гэж 48 цаг үргэлжлүүлж явах юм ингээд. Энэ минь бол тэгээд нөхрийг юу бацсан зү дээ. Ер нь би тийм базаж маацсан харилцаанд дурггүй. Дурггүй. Зүгээр л Нүгүр 2 хоног явчихад өрөө яах вэ? А яг тийг тийг асуух. Нүгүр 2 цаг 2 хоног. 3 хоног явах юм. 4 хоног явах юм. Зүгээр үү гайгүй юу гоё явж гэнэ үг л байж байна. 5 хоног явах юм. Хамаагүй амт минт гоё явж л ивэл би ч сайн тгсэн шүү. Сар явбал явах уу? Юу хийж явж байгаа нь мэдэгдэхгүй болвол би бол одоо эмхтэн юм чи уурлаж хүү чи мэдрэл муутай юу гэ уурлал тий. А тэнгууд юу хийж явж байгаа нь мэдэгдэж байгаа найс нөхдтөгөө байгаа ингэж н аялж ин зугаалж ин эсвэл ингэж н гэ ярих юм бол би аан за гэл байж. Хүү за. За наач За юу ч юм мэдгэж байгаа. Нэг сар найз удаага шуудаа л уугаад яваад. Оо заастал. Сайхан байгаараа л гэдэг юм шүү дээ. Сар болчихлоо шүү дээ. Би сая тэгж явсан шүү дээ. 12 хоног хөвсгөл юуруу тэг хамт явъя гээд. Тэг би амжихгүй за би араас чинь хүүг аваад яваад очие гээд найз удаатай нь явуулаад араас нь архан гадэр очиод 2 хоног хамт очиад. За миний ажил болох хойлоо буцлаашаа. Зугалах хэрэггүй. Зугалах хэрэггүй л дээ. Шуудах юм. Шуудах. Тэг шуудах гэсэн би найз удаатай явуулчих. Гэхдээ сар бас мэдэхгүй байна явж үзээг болох. Ямар ч үлээс нэг 7 хоногт юм дурахгүй юм чи яавал те? Гайгүй тий. Дурахгүй ах уу? Энэ бол супер юм байна уу? Гэхдээ яах юм тэгээд чи 7 хоног явлаа гэж хэрэлдэх юм уу? За би бол өөрөө ажиллаа зохицуулаа явуучвал хамаагүй шүү дээ. Би 7 хоног явбал миний гэр хувц бүг хувц гэрийн гадаа байж авах. Бүг бүг гадаа байхгүй шууд хуягийн л очих. Ажил дүүргэцсэн байна. Тэг байх. Тий. Наа ч юм бол 7 хоног юм бол яг хувц нь л хуугдчихна. Чи юу ярин хувц нь хуугдсан юм байна. Хаан явж ийн гэдгээ хэлэхгүй бол чи чинь мэдрэл юм уу гэдээр ярина гэсэн шүү дээ. Үгүй ээ. Ажил төрлөө алаад ч юм уу те энд ингээд ажил нь аваороод байдаг тэр хүн байхгүй юу уурлаа шүү дээ. А тэгэхгүй ажил төрлөө зохицуулсан байвал хамаагүй явж болно. За за. Тусла мундаг юм байна. Тэр дээр бас би ч юм аа гэсэн. Чүлөтэй. Чүлөтэй гэр бүлүүд идэв шүү дээ. Гэтэ удахгүй пүнтгийн маань 70-ны араас 70-ч нь гарч байгаа. Тэр үед бас нэвтрүүлэгтээ дахиж ураад оролцуулнаа. Тэр 70-ч нь удахгүй юм шиг байна те. Гэхдээ биткоин би бол одоо ойлгохоор байгаа мөн. Би хамаг бол энэ пул гэж бас арай өөр гэж бодсон юм аа. Ямар шоколад гэж аа. Үгүй харин би тийм тэрнээс шал өөр бас тийм шоколад зүйл. Амар характертай амар ийм хүүхэн гэж бодсон юм аа. Тэр ингэдэм байх тийм багтаа ингэдэм байх нөгөө багтаа сахилахгүй нөгөө 9 дуу хүртэл нөгөө задарц хүүхэд чинь 9-өөс хойш ингэдэг яг далууч ургаал гэдэм байх даа ажихнаа. Үгүй тэгтээ пунктдээ уусаа ингэдэг бид нөгөө Nikon шоу нараа анх уулзах хүртэл ингээл нэг тийм шууд ингээл нөгөө танихгүй үнтэй гэж нэг эхлээд нэг юм өөр нэг харилцаа байдаг шүү дээ ингээд тэгэхгүй тий таатай сэтгэл зүйлэх гэж тэгэхгүй чи яц юм аа чи шууд тийм байлаа тэгэхээр үгүй тий сүулт хөгшин гэж мэдээд авах гэсэн үргэлж байгаагаараа юм байлаа хөгшинтөө наачих юм тийм байлээ цараагаар наачихгүй аа ингээд ийм хүн шүү ялт гэх тэгэхээр наа сана ялтаа малтаа гэх тэгээ явчихсан ахмах гээгүй явчихсан шүү дээ үгүй үгүй ингэсэн чи спорт их юм уу тийм ээ пүүз өмсч наас чи харлаа гэж анхны үгэн юм баа гонч энэ пүүз өмссөн байсан юм би байнгал өмс Гэхдээ ер нь бол гэхдээ бид нар чинь манай уу бид нар чинь жоож толио тарагдаад болохоос нь асуул одоо 65-ны аав. Тэгээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр л гайгүй л дээ. Гэхдээ ер нь бол одоо бодсон ч үе пүнтгийг бол би нөгөө яхаа өмнө бид нэг мэднэ. Манай чаягур ингэ хамаагүй. Сая би өвдсөн Монгол пүнтг чинь. Ой ага га шууд залгаад ээ ахста бодол цаа одоо хатоо шарж унтраа. Шууд. Оо царай маран бүр. Бодол сайн. Гэхдээ бүр ингэ яг нэг юм нэг яг өнгөрхийн өмнө нэг тийм амьсгалын аппаратанд байгаа царай зав. Хада яснас жинксэн. Хада доош арч унтраа. За уул шуурга нэвчүүлж болтгүй хажууд шарч хөтөр. Болж өвл босоо гарахсан. За. Ойлголоо. Гэл дараг уйлах гэдэг царайтай би тэр тасалчаад
Эрэгтэй хүн чинь ийм амир ингээл явчдээ юм уу гэж бодсон. За баярлалаа. Явуулах нэ. Өнөөдөр та бүр амир хэмэрсэн байсан тий. Энэ гараад ирүү. Одоогүй эндээс юм гараад ирүү яа. Наа чам гэхдээ пүнд гэм хэрвээ чамааг хөвдөл бааж хийж тэгж залахгүй. Тэрөө пүнд ингээд би юм уу нэ хөвөх гэж ингэж баярлах тийм юм баг. Өөрөө тийм юм багхгүй. Сонсоо. Чи өнөөдөр намайг ингэж юм уу тий. Эмлэх сонсоо. Миний найз. Чи бол миний найз. Зүгээр. Тэгээ өнөөдөр манайх нам ойлгож байгаа хэрэг тэгээд хамгийн гол нь дөнгөж эмнэлгээс гараад ерөөсөй 2 хоног жоод бас өнөөдөр нэвтүүлгээ хийж байна. Тэгээд ойлгоорой тэгээд жоохон бас гүцт юмда ороог байгаа шүү. Би бол ер нь жоохон тийм их. Тэгээд нэг орон гарантаа 2 хоног бол тэх байхаа. Тэгээд 2 хоног жоохон мангар байх шиг байна шүү тий. Тэгээд ойлгоорой тий. За. Ямар ч үнэ тусдаа туулагчдаас подкаст та сайхан хийж байна. Урилгыг хүлээн авч цаг цаваа гаргаж гойж ирсэн бүгдээ баярлалаа. Тэгээд баярлалаа. Кварц ресторанынхандаа бас баярлалаа. Хоол үнэхээр амттай байлаа. Мах үнэхээр амттай байлаа. Тэгээд мэд яах гэж байлаа? Яга яриа суудсан гэлээ. Манай симпли менежер хажуудэр суулчих яах гэж байлаа? Тийм. Ямар сонир замтай ингээ хажуудэр суулчих. Тэгээд пүнтке бол нэг юу яа. Бид нар бол тааш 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 шоу олон кинонд эротик дүр бүтээгээрэй гэж одоо хүсэж байгаа. Аа тааш миний эротик дуртай юм уу? Гүй гүй дуртай биш ээ. Гэхдээ ч дургуун гэж байхгүй шүү дээ. За тийм ээ. Тэр аим шиг кинонос нь л айн эротик кинонд нь дуртай гэдэг ялгуул шуудаг. Би зүгээр хэлээд шүү дээ. Би тэр аим шиг киног ч яг үндэ үзээгүй эротик киног ч үзээгүй. Тэр сая ярилцгийг уншсан чи юуруусаа битүү эротик ярьсаар гараад ирсэн баггүй. Яг тэр аура гараад ороод ирсэн. Өөрөө яг тэрийг л уншчаад ирсэн байх л та. Наа чи ингэдэ дотрыг уншиж чам төсөөлж байгаа шүү дээ. За тийм цаалтай хогшин юм. За. Ямар ч юм манай ялтын төсөөлөлд донд бол нэвтүүлэг их гоё болохоо. Тэгэхээр пүнтке ямар ч юм бид нар бол улам сайн хэлсэн. Ялт хэллээ. Тэгээд улам ихийг хийж бүтээгээрээ. Тэгээд яг тэр бүх юмудаа хийгээрээ тултныгаараа эрос хатгатаа болоорой гэдгийг өргөд. Өнөөдөр нэвтүүлэг ямарсан дуусах яа тэгээд. Баярлаа. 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 Урьсанд баярлаа.